Энэ шулуун юунд болох вэ? Ямар ч байсан гэсэн энэ шулууч нь ингээд хоёр зүүр нь хязгааргүй явж байгаа шүү дээ. Тэгэхээр чи энэний дөрвийнх нь дөр нь энэ цэг рүү хоёр талаас нь нийлнэ гэсэн үг тийм. Ягаад гэвэл энэ чинь хязгааргүй байгаа цэг төрөө нь бууж байгаа болохоор ямар ч байсан энэ хоёр зүүр хоёр тишээ ингээд явж байгаа чинь энэ дөрөндөө буухтаа энэ хоёрын төв рүү хоёр талаас нь нийлж байгаа гэсэн үг. Нийлнэ гэсэн. Тэгээд зүгээр ингээд бодоход бол шулуун байж болохооргүй. Энэ шулуун гэдэг нь зүгээр хэлчих хариу. Энэ тойргийн энэ яг тойрог гэх нэртэй тойргоос энэ цэгийг хасцсан тэр дүрс яг энэ нэг шулуунд буу. Гэтэл энэ чиглэл мэглэл нь буруу байна л да. Энэ чинь ийшээ гарч байгаа юм болохоор заавал энэ яг энэний дүр нь бол энэ талтай нэг шулуун байна гэсэн үг. Тойргийн гадна тал. Энэ шулууны дүр болохоор энэ нэг жижигхэн биш ээ. Энэ шулууны дүр болохоор энэ тойрог дотор явж байгаа болохоор ингээд гарцсан мэдэн зарим хэсэг нь энэ инверсийн тойргоос гадагшаа гарцсан. Тийм тойрог маань гэсэн. Тэгээд энэ тойрог дээрх цэгүүд өөрсөндөө буух болохоор тэр тойрог бол бараг шууд байгуулж болж байгаа. Энэ хоёр цэгийг мэдчихээн. Тэгээд төвийг нь энэ цэгээр бас дайрна. Тэгэхээр гурван цэгээр дайрна. Тэгэхээр чинь тойрог шууд байгуулж болно шүү дээ. Тэр энэ дээр шууд болж юм энэ дээр байгуулж. Зүгээр тойрог гэдэг нь мэдчихвэл тэ. Тэгэхээр тойрог гэдэг нь бол батлах хэрэгтэй л дээ. Мэдчихвэл тэрийг байгуулах амархан байна. Энэний хувьд энэний дүр шулууныг яаж байгуулах гэсэн үү? Шулуун гэдэг нь мэдчихвэл яаж байгуулах вэ? Энэний одоо яг диаметрийг энэ одоо юуны төвийн эсрэг цэг нь байгаа штеп улаан тойрог төр тэ тэрийг нь дайруулад шулуун татаад тэнгуүтэ энэ цэгийнхээ инверсийг олчихгүй нөгөө талтаа тэгээд татчих юм бол тэр цэгийгээ дайруулад нөгөө шулуундаа бүхэн төвлөөр шулуун татчихна гэсэн. Тэр нь энэ улааны дүр болно гэсэн. За тэг өөр юу бид нар ясла. За ямар ч үсэн тэгэхээр ингээд шулуун энэ тэр нэг шулуун ингээд шулууны дүр нь тойргоос энэ төвийн цэгийг хассан гэд тэрийг жоохон төвийн цэгийг хасахгүй зүгээр нэмчихээ л да. Зүгээр тойрог энийг одоо тойрог гэж ярих юм бол тойрог шулуунууд шулууны бүл хоорондоо бүх тойрог бүх шулууныг цуглуулад автсан юм. Ийм чинь инверсийн хувьд хадгалагдсан юм шиг. Түүнээс гадна өнцөг хадгалагдана. Инверс сургалтаар өөр юу үзлээ? Өөр бас нэг юм үзсэн байна. За тойрог тойрогт буух юм бол энэ яг өөрөө өөртөө боодог тойрог гэж байх уу? Тэр талаар ярилцсан байна тийм. За ийм нэг нөгөө инверс тойрог маань энэ гэж. За өөрөө өөртөө тойрог боодог тойрог бол ямар шинж чанартай байх вэ гэвэл энэ перпендикуляр байх хэрэгтэй. Ийм маягийн ийм тойрог. Тэр ийм тойрог байх юм бол за энэ улааныг нь гамма гэж чи тээ. Инверсийнхээ тойргийг жижиг гамма гэж чи. Тэгэхээр энэ гамма нь өөрөө өөртөө буудаг байх. Зайшгүй бөгөөд хүрлцээтэй нөхцөл нь болохоор энэ гамма нөгөө инверсийн тойрогтой ортогонал байх шээ. Ийм юм батлсан байна. Өөрөөр хэлбэл одоо энэ улаан тойрог, ногоон тойрог, улаан тойргийг нь томруулад ч юм уу хөдөлгөөл эсвэл энэ юутай цагаантай нь огтлцуулаад ингээд эсвэлэр чинь энэ ногоон дагаад хөдлөн шээ тий. Тэр улааны гадагш нь хөдөлгөөл ногоон давтагшаа хөдлөн. Тэгсээр гол яг хооронд давхцуулах юм бол ямар юм болох вэ гэхээр яг ийм тохиолдол хоорондоо перпендикуляр. За одоо тэгэхээр энэ бол бидний нөгөө панкрегийн загварт ашиглагдсан корин загвар хэрэгтэй. За одоо тэгэхээр энэ инверсийг ашиглаад бид нэг панкрегийн загварт гиперболик ойлтыг тодорхойлж байна. Тэгэхээр одоо энэ дээр яг инверсийн тойрог нь байж байна. Тэгээд нэг тойрог энэ улаан тойрог юм ингээд хөдөлгөөдсөн шүү дээ. Одоо болохоор энэ улаан тойрог бэлтгэгдсэн байгаа. Улаан тойрог нь болохоор биднэрийн нөгөө юу? Биднэрийн панкрегийн диск. Панкрегийн диск байж байна. Тэр энэ диск боёо дугуй гэхлээр доторхыг нь авч үзэн гэсэн үг тийм.
Тэгээд энэ дээр нэг шулуу авч үзье. Оо, энэ буруу зурчих. Хокаригийн загварч шулуун гэхлээр ямар байх ёстой гэхлээр зүгээр энэ нөгөө диск юуныхаа тойрогтой бүхэн төгсөөр тийм тойргийн ном байх ёстой шүү дээ. Нэг бол төвийг нь байрсан шулуун байх ёстой. Тэгэхээр нэг иймэрхүү юм байна. За, нэг иймэрхүү. За, тэнгууд одоо яах вэ гэхлээр энийг үргэлжлүүлээд ингээд тойрог болгочих. Шар тойрог. За, энийг нь том эйл гэж ярь. Том эйл гэсэн шулуун л байна гэсэн үг лээ. Энэ гаднах нь бол мэдээж манай загварын хэсэг биш тэр. Гэхдээ гипербол хавтгай хэсэг биш. Гэтэл яг нэг энэ нь чинь бид нар евклидийн геометри, евклидийн хавтгай дээр зурцсан юм болохоор энийг үргэлжлүүлээд энэ тойрог бий болгочих болно. За, энэ төвийг сета гэчихье. Одоо энэ L гэсэн шулуунтай харьцангуй инверсийг авч үзье. Тэ? Энэ тойрогтой харьцангуй. А, гиперболик хэлээрээ бид нэг одоо орос англи хэл гэдэг шиг гиперболик хэл гэж ярих юм бол гиперболик хэлэнд бол энэ чинь шулуун шүү дээ. Тэгэхээр энэ шулуунтай харьцангуй инверс гэж. За. Тэгэхээр энэ инверсээр бол энэ улаан тойрог маань өөрөө ягаад гэвэл энэ перпендикуляр байгаа учраас дүнгийн сая ярьсан. А, улаан тойрог бол өөрөө өөртөө буу. Жишээлбэл өөрөөр хэлбэл энд байсан юм тийш яваад, энд байсан юм тийш яваад. Энэ хоёр юм нэг богинохон ном байна, энэ нэг урт ном байна, тийм. Энэ хоёрыг бие бирүүр ингээд шилж үлчилнэ. За, одоо тэгвэл доторх цэгүүд нь яах вэ гэдгийг авч үзье. Доторх цэгүүд нь юу болох вэ? Доторх цэгүүдийг харах юм бол за, ингээд нэг шулуун татчих. Энэ доторх цэгүүд нь бид нар юу гэж баталгаа дээр гэхээр энэ гадна байсан энэ пексэн дугуй гадна байгаа юмыг дотор нь оруулж ирэхгүй гэж харуулж байна. Дотроо байгаа юм нь хоорондоо солигдтой. Тэгэхгүй тэрвээ гаднаас юмыг холилддаг бол энэ ч утгагүй юм болчихж шээ. Нөгөө манай байгаагүй гэнэ цэгүүд гаднаас орж ирээд гэдэг нөгөө манай загварч байгаагүй. За. А П. За, тэгээд П-ийн юу нь энд байна те. Бид нар за П гэсэн нэг юм цэгийн энэ шарт тойрогтой харьцангуй инверс улаан тойрог дотор байна уугүй гэдгийг шалгах гэж байна шүү дээ. Тэгэхээр бид нар яг одоо энд байна гэдэг нь бол мэдэхгүй юм. Хаа ч үл энийг гадна энд бас байж магадгүй шүү дээ. Энэ зүгээр асуултын тэмдэгтэй ингээд тавьчих. Энд байна уугүй юу. За, тэгээд энэ огтлсон цэгийг B гэж. Тэр энэ цэг биш шүү. За. Тэгээд энэ улаан энэ шар тойргийн радиусыг r гэж нэг жижиг r. За, тэгэх юм бол инверсийн юуны өмнө инверсийн чанар ёсоор theta p theta p шиг тэнцүү ийм тодорхойлолттой байгаа тийм. А, нөгөө талаас энэ r-ийг чинь одоо энийгээр энийг баг ингээд зурчихдаг байж тээ. Яг одоо theta энэ төвөөс энэ улаан тойрогтой шүрэгч татаж болно шүү дээ, тийм үү? Энэ шүрэгчийн урт чинь r-тай тэнцүү. Тэгэхээр r квадрат нь бас юу гэсэв үү? А, theta a-г үрчгэн theta b. Одоо эндээс зүгээр тойрог байна, тойргийн гадаа нэг цэг байна. Тэндээс ингээд чулуун татаа тойрогтой огтлцуулахад уртууд нь ингэж харьцдаг шүү дээ. Тэнцүү. Theta a үрчгэн theta b. Мөн үү? Тийм. А, чухал теорем байна. За, одоо тэгэхээр бид нар юу гэж харуулах гэдэг вэ? P A B хоёрын хооронд гэж харуул. Хооронд байвал P'-ийнх нь бас A B хоёрын хооронд байна гэж харуул. Одоо харагдаж байна уу? Тэр зүйлээс. Тэгэхээр а, өгөгдсөн юм нь юу лээ? Theta B theta P theta A. Ийм юм өгөгдсөн. P энэ улаан тойрог дотор байга. Тэгвэл P'-ийнх нь тэнд дотор байх уу? За, энийг одоо уруулаад уруулангуудаа дээр нь r квадрат тавиад бичи. Тэгэх юм бол r квадрат equal to theta b r квадрат equal to theta p
их арк алдрыг бахан сета а гэсэн юм байна те. За тэгээ одоо энийг энэ дээр тгшлээс харах юм бол яаж вэ? Жишээлбэл арк алдрыг бахан сета б гэдэг маань сета а вэ? Энэ болохоор сета б чинь энд болохоор сета п штрих тэрийг нь бичиж чинь. Тэгэхээр сета а сета п штрих сета. Яг бидний өсөж исэн үр дүн гарч ирж байна. Хэрвээ энэ P энэ хоёрын хоорондынхаа P-штрих бас хооронд нь байна гэсэн. Тэгэхээр энэ дотор байгаа юмдыг дотор байгаа юмдыг дотор нь буулгах. Аа тэгээд нөгөө инверсийг хоёр дахин авахд өөр зүгээр юу ч хийгүүтэй адилхан байдаг шүү дээ. Тэндээс харах юм бол энэ ямар нэг зэг өөр гадна байгаа юмдыг дүр байх боломж өгдөг гэж. Өөрийн өөрийнхөө уруу юм чинь. Хэрвээ энэ дотор байгаа нэг зэг гадна байгаа юмны энийг авчирцсан байх юм бол тэр чинь дахиад нэг инверсийг тэр чинь гадагшаар авах хэрэгтэй шүү дээ. Энд гарч болохгүй гэж хэлж байна. Тэгэхээр дотор байгаа нэг дотор нь байлгана. Түүнээс гадна байгаа нэг бас авчрахгүй. Тэгэхээр зөвхөн дотор нь байгаа юмнуудыг л хольдог тийм хувилбар байна. Одоо инверс. Яг ийм шулуунтай харьцангуй. Тэгээ ийм тойгтой харьцангуй. Тэгэхээр энэ чинь юу гэсэн үг вэ? За яг тэрний дүгнэлт нь болохоор Панкарегийн дугуй дотор энэ Панкарегийн дугуй гэдэг нь бол энэ захаа агуулахгүй шүү. Захаа агуулахгүй гэдэг нь. Эндээс за энэ хоёр бол equivalent. Дүр нь Панкарегийн дугуй байдаг бол их дүр нь бас дугуй дотор байсан байх хэвчтэй. Тэгээд нөгөө тишгээ бас яд. За түүнээс гадна энэ хувиргалт одоо бид нар энэ хувиргалыг зөвхөн энэ гадны нэг юу болж байгааг нэг анзаарахгүй байна. Зөвхөн энэ Панкарегийн дугуй дотор авч үз. Тэгэхээр чинь Панкарегийн дугуй дотор байгаа зэгүүд маань өөрөө гиперболик автхан зэгүүд шүү дээ. Одоо гиперболик ертөнц гэх юм бол Лобачевский ертөнц гэж ярих юм бол тэр ертөнц ч одоо энэ дотор гадна байгаа зэгүүд ерөөсөө бодиттой биш зэгүүд гэж үздэг гэсэн. Тэгэхээр энэ дотор одоо энэ инверсийг аваад үзэх юм бол за энэ маань ингээд шулуун байж байна. Тэгэхээр ямар ч байсан гэсэн энэ шулуунтай харьцангуй юм ойлт шиг юм бол авч. Тэрийг бид нэр ойлт энэтэй харьцуул ойлт гэж ярьдаг. За тэгвэл энэ шулуунуудыг шулуунд буулгах уу? Энэ шулуунтай харьцангуй ойлт. Инверс. К шулуун гэдэг нь болохоор бидний энэ Панкарегийн загвар доторх шулууны ярьж байгаа шүү. Мэдээж инверс нь тойрог тойрогт буулгах юм болохоор одоо энд нэг ийм тойргийн хэсэг байлаа гэж үү. Гүүр энд нэг тойргийн хэсэгтэй энэ ийм нэг тойрог байлаа. Тойргийн хэсэг боёо шулуун, П шулуун байлаа гэж үү. Тэгмэл энэ чинь өөрөө яг уу бас нэг тойргийн хэсэгт буун. Энд гадна байсан яг уу дотор нь орчин. Тэгээд одоо яг тийм иймэрхүү энэ хавь нэг иймэрхүү юм болох байна. Жижиг юм. За тэгвэл тойрогтой буудаг юм ажил. Гэтэл энэ нэг шулуун гэж, П шулуун гэж хэлхийн тулд энэ дээр перпендикуляр байх хэрэгтэй тий. Тэр нь хадгалагдах уу? Ягаад үлээ? Ягаад үл өнцөг хадгалагдаж штэ. Одоо энэ улаан тойрог бид нар одоо за одоо жоохон аргашгаа нэг алхаад одоо энэ улаан тойрог зүгээр евклидийн хадгалах дээр байгаа нэг тойрог гэж бодчих. Тхиим бол энэ улаан тойрог тэгээд энэ ногоон тойрог хоёрын дүрийг яриад штэ. Энэ хоорондоо энэ тэгшинцэг үүсгэсэн юм байсан бол дүр нь бас хоорондоо тэгшинцэг үүсгэнэ гэсэн. Одоо энэ улаан тойргийн энэ нэг жижигхэн хэсэг байна штэ. Энэ болохоор яг энэ хэсгийн дүр нөхгүй ингээ очицсан байна. Тэгэхээр энэ бас перпендикуляр байна гэсэн. Тэгэхээр энэ шулуун болохоор P шулуун бол энэ хоёр хоорондоо харьцсан. Аа за яг энэ дээр нэг юм орхисон байгаа тийм. Ямар тохиолдлыг орхисон байна? Төвийг дайрсан шулууныг орхисон байна. Төвийг дайрсан шулуун Панкарегийн хавцага дээр юугаар дүрсэлтэх үү? Яг энэ шулуун байна тийм. Тойрог биш. Яг ийм юм байна. За ийм юм байвал инверсер юунд буух вэ гэхээр бид нар мэднэ тийм. Сая бид ярьсан. Яг дасгал болоод даалгавар болоод өгсөн байна. Энэ бол юунд буух вэ гэхээр тойрогт байна тийм. Юу лээ? А ийм юм байх юм бол за энэ нь төвийн цэг нь болохоор хязгааргүй яваад байна тийм. Төвийн цэг нь хязгааргүй яваад. За энэ хоёр болохоор яа гэсэн үг вэ? А биш. Хутлаач. Бид нар шарт тойрогтойгоо харьцангуй инверс хийгээд байгаа шүү дээ. Энэ улаан тойрог шиг ямар ч хамаагүй. Тэгэхээр энэ зүгээр шарт тойргийн гадна байгаа нэг шулуун байж байна. Энэ шулуун маань болохоор энэ гадна энэ одоо шарт тойргийн төвийг дайрсан тойрогт бодог тийм.
Тэгэхээр чи тэр маань хаана юм гэсэн утга. Нэг яг улаан нар төсч тийм ээ. Үгүй ээ. Цэнхэр цэнхрээс өч. За энэний дүр нь болохоор энийг энэ төвд арьсан нэг тойрогт гоо. Ийм хуй юм бол. За тэгээд энэ төвд арьсан. Гэхдээ энэ төв төвийн цэг ерөөс ороогүй байна тийм. Гэхдээ энэ төвийн цэг маань өөрөө юуны гадна байгаа шүү дээ. Энэ төрлийн гадна байгаа шүү дээ. Энэ улаан төрлийн гадна байгаа. Тэгэхээр тэр одоо салсан тэр юм нэрээс тооцогдохгүй. Тэгэхээр энэ дээр бүрхэн тэгэхээр байх уу гэсэн юм болж байна. Энэ дээр бүрхэн тэгэхээр байх. Үлтер байх уу? Юу гэж бодож байна тэр? Яг л энэ бүрхэн дээр оож энэ үнцэг хадгалагдсан шүү дээ. Тэгэхээр ингэ болчихж байна. За, пэш шуурм боо. Тэгээд бүх дайралт ирэм үнцэг хадгалагдана. Одоо шулуун нэг цэгийг дайрж исэн шулуун байх юм бол тэр цэгийг нөгөө тэр шулууных нь дүрн тэр цэгийн дүрийг дайрна гэх мэтлэн юм. Эднэрийг авах. Ингээд актер яхуур өгч. За тэгэхээр одоо ерөнхий тохиолдолд хөдөлгөөн гиперболик хөдөлгөөн гэдэг нь бид нар юу гэж ойлгох вэ гэвэл одоо Евклидийн хавтгаа дээр бол хөдөлгөөн гэхлээр эргүүл параллел зөвлөлт ойлтыг ирдэжсэн тийм. Тэгээд Евклидийн хавтгаа дээр бол энэ гурвыг гурвынгийн зүгээр ойлтоор хийж болдог. Одоо ямар ч эргүүлэлтийг хоёр ойлтын дараасан хоёр ойлт байдлаар задлаж болно. Ямар ч параллел зөвлөлтийг бас дараасан хоёр ойлт байдлаар задлаж болно. Тэгэхээр ойлт ерөөсө хамгийн энгийн хуурхал болж байгаа. Яг тэр шиг одоо тэрийг дагаад энэ дээр гиперболик хөдөлгөөн гэдэг бид нар энд яаж тодорхойлохыг үл зүгээр ойлтуудын үржиг болж байна. Тэрийг бодож үзээр Евклидийн зүгээр Евклидийн хавтгаа дээр ямар параллел зөвлөлтийг яаж хоёр ойлт болгож задлах вэ? Хоёр ойлтын дараалал. Үржүр гэдэг нь зүгээр нэг ойлт хийгээ дараа нь дахиад нэг ойлт хийгээд ингэ явцсан тэрийг хэлж байгаа. Бүгдийг нийлүүлсэн гэдэг. За тэгээ бид нар чи одоо уртыг яриад яваад байгаа шүү дээ. Нөгөө C1-ээс C6-г л баталгаад яваад байгаа. Энд дээрс аль алиг нь баталчлаа? C2-ыг баталсан байгаа тийм. C2 болцсон. C4 болцсон билүү? Бид нар болцсон байж байгаа. Тэгээд гол нь C2 биш. C2 биш ба тийм. Юу лээ? C2 чи уртын тухай шүү дээ. Тэгэхээр байж болохгүй юм чинь. C4 юм болчихсон болсон. C5 болцсон юм. C4 C5 хоёр болчихсон. C4 C5. Тэр үнцгийн тухай юмнууд нь болцсон байна. Ягаад гэвэл бид нэр үнцгийг эхлээд ярьцгаа. Одоо уртын тухай ярих гэж байна. Тэ. Урт. Уртыг тодорхойлох гол яваад байгаа шүү дээ. Тэр уртыг одоо за юуны юм уртын урт гэдэг юм ямар шин чанарыг хангаж байх ёстой юм бэ? Энэ хөдөлгөөнөөр хадгалагддаг багс. Одоо нэг юм хэрчим аавал энэ ойлтууд хийгээд хад тэрний урт хадгалагддаг байх ёстой гэсэн. Тэгэхээр түүнээс гадна бид нэрийн захаргаад өгөхөөр энэ Евклидийн яг энэ Евклидийн энэ загвар байгаа тэр хавтгаа дээр нэг санж байсан юм. Одоо төвдөө байгаа юм болохоор захтаа байгаа юмнаас илүү богинохан байх шээ. Тэ. Одоо захтаа ингээд нэг санж урттай жижигхэн ирчим авч ирлээ энд. Энд бас нэг санж урттай. Зүгээр энэ загвар юу дотор Евклидийн хавтгаа дээр гэх юм бол яг бодтойгоор эсвэл өөрөөр хэлбэл Понкорыгийн загвар дотор энний урт нь энний уртаас маш их баг хэвчтэй гэсэн нэг тийм ярьсан байна тийм. За тэгэхээр бид нар яах вэ гэвэл одоо энэ инверсийн харьцаагаар инверсийн хувиргалтаар хадгалагддаг тийм хэмжигдэхүүнүүдийг авах хэрэгтэй гэсэн уртыг тодорхойлох. Тэгээд урт тэрэн дотроос харжгаад тэр тэднээс харж чаар уртыг тодорхойлно. За тэгэхээр инверсээр хадгалагддаг нэг юм хэмжигдэхүүн байна. Давхар харьцаа эсвэл солигдсон харьцаа гэж хэлдэг. Ийм юм. Энэ болохоор
Зүгээр жирийн одоо урт гэх юм бол одоо жишээлбэл хоёр цэгээс хамаарсан функц шүү дээ. Хоёр цэг байна. Тэгээд тэр хоёрыг шулуунаар холбоод тэгээд тэрний урт гэсэн юм байна. А энэ солигдсон харьцаа гэдэг нь дөрвөн цэгээс хамаарсан гэдэг. Дөрвөн цэг өгч иш гарч ирдэг. Энэ юу юм бэ гэхээр АБ-ийн уртыг BD-ийн уртаар үржүүлээд BC-ийн уртыг AD-ийн уртаар үржүүлсэн. Юм чухал юм байна. За яагаад солигдсон эсвэл давхар харьцаа гэдэг юм бэ гэхээр энэ чинь одоо хоёр харьцааны харьцаа гэж ойлгож байна шүү дээ. Ийм юм ийм. Тэгэхээр за энэ дээр зүгээр би зургийг нь зурчих. AB CD. Энэ заавал нэг шулуун дээр ч байх албагүй. Албагүй л дээ энэ дөрвөн зэг. Яг нэг шулуун дээр байгаа гэдэг үзэх юм бол яаж чинь AB АБ-г БД-гээр үржүүлж гээ. АБ-г БД-гээр үрж. За энийг яах вэ? Ингэж ойлгоё. Энэ дэр би нэг юм алдсан. Энэ дэр цэ шүү. Энэ дэл нь АЦ. АЦ БД, БЦ АД. За АЦ энийг ингэж ойлгож болно шүү дээ. АЦ-ыг БЦ-д хуваасан харьцааг АД-г БД-д харьцуулсан харьцаанд хуваасан харьцаа байна. Тэгэхээр энэ давхар харьцаа гэхээр тэрийг яриад. За АЦ-ыг БЦ-д харьцуулсан харьцаа. Тэгэхээр чин АЦ-ыг БЦ-д харьцуулсан харьцаа тийм. Энэ хоёр зайн урт АЦ гэсэн нэг юм том харьцаа. Тэгээд А-аас С хүртэл зай, Б-с С хүртэл зайг харьцуулсан гэж. А нөгөө тал нь болохоор А-аас Д хүртэл зайг Б-с Д хүртэл зайг харьцуулсан харьцаа гэж. Тэгээд сүд дараа нь энэ хоёрын хооронд нь хуваацсан. Тийм л бас өөр өөр янз бүрээр хэлж болох юм байна. Тэднийг сонирхож үзээрэй. За. Тэр инверсийн дор давхар харьцаа хадгалагдана. Тэр за энэ давхар харьцааг ашиглаад урт тодорхойлъё гэвэл энд чинь дөрвөн цэг байж шээ. Тэрийг жоохон бодож байгаа. Уртуд бол хоёрхан цэг орох хэвээр. Яаж хоёр цэгээс хамаарсан функц гаргаж ирэх юм бэ? Давхар харьцаанаас. За. Энэ мэдээж энэ гиперболик юм уу ерөөсөө байхгүй шүү дээ. Зүгээр эвклидийн геометр нь юм ярьж байгаа шүү. За энийг батлахад тийм бүгдийг нь дөрвөн цаг дөрвөлнгийн аваад амир бас төвхтэй байгуулахыг хийх шаардлага байхгүй. Хоёр хоёроор нь давч үзэх болно. За АЦ хоёр цэг авч үзье тий А С гэсэн хоёр цэг. За тэгээд тэднийх нь инверсүүдийг инверсийн дор дөрүүдийг нь авч үзье. А штрик С штрик гэсэн. Тэг ингээд гурвалжин байгуулчих. Тэгмэл энэ хоёр гурвалжин төсөөлтэй байна. Тэрийг яаж мэдхүү? За оо зүгээр л нөгөө нэг юугаа бичсэн шүү дээ. Энэ хоёрын үржүүр чинь r квадраттай тэнцүү юм чинь хоёулаа r квадрат чинь хоорондоо тэнцүү гэсэн үг. Тэгээд энийг ингээд пропорц маягаар бичих юм бол энэ хоёр гурвалжин төсөөтэй гэдэг нь хав. Тэгээд төсөөтэй гэхээр яг яаж төсөөтэй байгааг нь хав. Яг аль тал нь аль талтайга харьцах хэрэгтэй. Тэ тэрийг нь харъя л да. OA хуваах нь OC гэхүү. За тэгье. OA хуваах нь OC тэнцүү. Нөгөө талтаа болохоор OC штрихийг хуваах нь OA их гэж бас тэгэхээр шинэ хоорондоо хангад солигдсон байгаа зү. Одоо чи энийг бол зүгээр ингээд сунгацсан юм биш яг энэ тал нь болохоор том гурвуушныхаа доотлын талтай энэ жижиг гурвуушны доотлын талтай том томынхаа дээдлийн талтай харьцсан гэсэн үг. Тэгэхээр чи өнцгийн хувьд жишээ нь ярих юм бол энэ өнцөг хоёр тэнцүү төвш. Энэ өнцөгтэй тэнцүү гэсэн үг тийм. Ингээд гурвууш нь нэгдсэн байна. Тэгэхээр бид нэг энийг юу гэж ярих вэ? О А С
OC-A-тэй төсөөтэй гэж байна. За тэгэхээр одоо D гэдээ бас нэг цэг байгаа тий. AC-г хуваахын. За тэгэхээр эндээс энэ төсөөгөөс юу гэж болох вэ гэхээр AC-г хуваах нь OA-н одоо энэ AC-г энийг авч энэ цэгийн тал нь OA-н AC-C-C хуваах нь юу аа? Энд дэр юу аа? Татан тэг шарх. OC-C тийм үү? За. За энэ дэр яг бид нэр энэ AC O бүгдээрээ нэг шигэн дээр оршдоггүй гэж үзсэн байгаа. Тэгээ ингээ гурвалжин болгоо явцсан тий. Тэгээ нөгөөх бол нь яг хаа тэрийг нь дасгал болгооч. А О А Ц нэг шулуун дээр оршуулъя. Бас яг юм хайцаа юу гаргаж болно. За. За энэ гаргачлаа тий. Одоо тэгээд яг энэ шиг юм одоо тэгээд юу яаш та А Ц Б гэсэн зэгүүд байж байгаа. За D гэсэн цэг байж байгаа. Тэгвэл зүгээр C-гээ D-гээр солиод бичиж чинь A D хуваах нь O A гэсэн H-ийг D-ийг хуваах нь O D-ийг тий. За эндээс одоо энэ O A гэсэн юмнуудыг бид нэр алга болгох гэдэг тий. Бид энэ давхар харьцаанд зөвхөн A C A D гэсэн юмнууд орж байгаа. А инверс хийцсэн хойно энэ AC-C-A-D-C гэсэн юм орно шүү дээ. Одоо энэ хоёрыг хоорон хувааж AC-г болох нь AD. AC-г болох нь AD. Тэнцүү. За энэ тал нь юу болж байна? За O анч бол хуваагдчихсан тийм. Энэ тал нь болохоор AC-C хуваах нь AC-D-C гэж гарч байна. Тэгээ үржих нь одоо ийм юм байна. OD-C-ийг хуваах нь OC-C. OD-C хуваах нь OC-C. За одоо баг болж байгаа. Тэгээ AC-ийг хуваах нь AD ийм маягаар хувьсах. Одоо зүгээр ингээд хоёр гурван цэг аваад тэ. За A-аас C хүртэлх цай, A-аас D хүртэлх цай. Энэ хоёрын харьцаа инверсийн дор яаж хувирах нь вэ гэдгийг харуул. Ийм ингэж хувирах нь. AC энэ нь бол нэг шинэ харьцаа нь байж байна. Тэгээд энэ яаж хуурахыг заасан. О хүртэл зайнаас хамаарсан юм байж. Тэгэхээр хоёр одоо гурван цэг байл болох. За дөрөв дэх цэг оруулж ирэх юм бол яа гэсэн бэ? Энийг нь одоо алга болох яаж алга болох вэ нэг юм. Яг адилхан юм зохиогоод B C B D гэд тэгээд хоор нь хуваачна гэсэн үг. Тэгэхээр энэ юм нь алга болж. Ягаад гэвэл энд нь A B-гээс хамаарах болох энэ юу? Зөвхөн D C хоёроос хамаарсан энэ тоо шүү. Тэгээд энэ давхар харьцаа гэдэг юм чи гарч ирж байгаа. Тэгэхээр одоо B-гээ зүгээр A-гийн оронд B энэ A гэдэг чинь ямар ч хамаагүй зэг байгаа шүү дээ. Яг одоо энэ жишээд бол C гэсэн зэгийн хувьд ийм харьцаа гаргачаад C нь юу ч байж болно гэдэг D гэж тавьсан шиг байтал одоо A-гийн оронд B гэж тавьж болно шүү дээ. B гэсэн нэг юм зэг байж байна. B дээр тэнцүү B-C-C-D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 -
Тэгээ эндээс юу гэж гарах вэ? Энэ хоёрыг хооронд хуваалцвал хадгалагдана гэж гарч байна. За АЦ-ийг хуваах нь АД, хуваах нь БЦ-ийг хуваах нь БД тэнцүү. А'C-ийг хуваах нь А'D-ийг хуваах нь Д'C-ийг хуваах нь Д'C-ийг. За энэ бол яг тэр баг. Тэр харцсан. Ер нь ингэж бичвэл илүү зөвчлөхөд ч юм ойлгоход амархан байж болох. За тэгэхээр давхар харьцаа хадгалагддаг юм байна. Одоо зайг яаж тодорхойлох гэж бодож байна? Тэр бол гавтаа нэр. Хоёр цэгийн хоорондох зайг тодорхойлох гэдэг. За бид нарт ямар ч юм нэг хадгалагддаг хэмжигд хүм бай. Тэгсэн чинь эхлээд тэр нь дөрвөн цэгээс амарсан юм болчиход.
давтаж энтер өгж болохгүй тэгвэл юу болох вэ? Зарим нь нойл энтер болоод хачи юм болч. Цэгүүд энэ давтаад өгч бол. Одоо жишээлбэл аа бб энтер гэсэн юм хийх юм бол болохгүй. Тэгэхээр яаж хийсэн юм гэж бодож. Нэг ажиглалт. За ABCD энэ нэг жоохон тасал маслыг нь одоо ингээд тавихгүй явж байгаа шүү. Зүгээр товчлоо. Жоохон тийм юутай байгаа, тэгшмтэй байгаа. Жишээлбэл энэ хоёрыг хоёулангийн AB-гийн ард нь гаргаад CD-г бүгдийг нь урд нь гаргавал яах вэ? Юу болох вэ? Өөрөөр хэлбэл AC2-ыг солиод BD2-ыг солих юм бол яаж юм? Энэ өөрчлөлтгүй гооц. Энэ зүгээр харчвал. Энэ болохоор CD AB-тэй тэнцүү. За, одоо тэгвэл эхний хоёрыг BA-гийн байрыг солиул яах вэ? BA-гийн байрыг солиул яаж урах вэ? Энэ дээр нь B нь энд орж байна шүү дээ. BC AD болно. А энд болохоор AC BD болж байна. Тэгэхээр яаж юм? BA-гийн байрыг солихоор. А эндээс чарсан баг амархан болж байна. BA-гийн байрыг солихоор юу болж байна? Уруу болчихооч. Нэгийг хуваах нь ABCD. За энэ тийг дасгал өгчий. Дасгал нь болохоор энэ голын хоёрын байрыг солих юм болох CB2-ын гэсэн юм байна. За тэгэхээр одоо зайгаа тодорхойлж эхлэе. Уртыг. Тэгэхээр урт гэхлээр ийм юм байгаа шүү дээ. За Понкоригийн маань диск ингэ байж. Тэнгүүт энэ дотор нэг шулуун байх тийм. Ямар ч хоёр цэгийн хоорондох цай гэхээр цайг тодорхойлох гэдэг шүү дээ. Тэгэхээр за энэ дотор А, Б гэсэн хоёр цэг маань. Байж. Тэгээд энэ хоёрын хоорондох цайг тодорхойлох. Д, А, Б. Тэгэхээр энэ дээр дөрвөн цэг болох шүү дээ. Энэ дээр энэ хоёр цэг ингээд тавиад тэгээд дахиад ингээд тойрог татангууд дахиад хоёр цэг гарч ирж байна уу? Хаан гарч ирж байна. АБ2 өгөгдсөн байна тий. Тэгээд АБ2-ыг дайруулад шулуун П шулуун татж байна. Конкоригийн шулуун. Тэгээд дахиад хоёр цэг гарч ирж байгаа үз. Тойрогтой хатталцсан энэ хоёр цэг. Энийг нь CD гэж. Тэгээд ингээд дөрвөн цэг гараад ирсэн юм уу? Тэгээд одоо ингээ энийг одоо өөр нэг ямар нэг шулууны дагуу инверс хийв гэдэг. Жишээлбэл улаан шулуун энд байж гээ. Тэ. Энэ улаан шулууны шулуунтай харьцангуй шар шулууныг инверс хийв. За, ногоон шулуун гарч ирнэ. За, энэ иймэрхүү барт юм байгаа ч тэ. Ямар ч байсан ингээ юм болчих. За, тэгвэл А шулуун, А Б цэгүүд маань ингээд дөрүүд нь энд гараад ирнэ. Тэг. Энэ Б цэгийн С цэгийн дүр хаана гарах вэ? С цэг чи яг энэ тойрогтойгоо хатлсан цэг дээр байна тийм. Энийний дүр хаана гарах вэ? Тойрог энэ цагаантай хатлсан газар гарах уу эсвэл дотгошоогоо гарах уу? Дотгошоогоо орохгүй ч дээ. Орохгүй яг хатсан газар. Энэ тойрог чинь хадгалагдсан шүү дээ. Тэгэхээр С цэг яг энэ С штрих яг энд гарч ирнэ. Б штрих яг энд гарч ирнэ. Тэгэхээр ямар нэг иймэрхүү юм байвал одоо зүгээр нэг хичээлд А, Б, С, Д гэдэг нөгөө солилцсон харьцаагаа ашиглаад солилцсон харьцааг авч үзэх юм бол энэ солилцсон харьцаа ямар ч байсан гэсэн энэ инверс энэ төр хадгалагдаж байна тийм үү? Одоо С, Д чинь өөрөөр хэлбэл юм энэ зай тодорхойлж байгаа чинь А, Б гэсэн хоёр цэг л байгаа. Тэгээд С, Д нь болохоор тэндээсээ урган гарч ирж байгаа юм байна шүү дээ. Тэгэхээр ингээд хоёр юмас хамаарсан гэхээр тодорхойлж болж байгаа үстэй. А гэхдээ ганц нэг юм харах юм болохоор юу вэ гэхээр одоо CD2-ыг солилцуул юу болох вэ? Ягаад гэвэл
Одоо хүн зүгээр чам цаа АБ 2-ын зайг хоронт цайг олоодох гэх юм бол эн чинь АБ гэсэн юм өгдөн харин CD-г яаж алиг нь C гэх вэ алиг нь D гэх үг тийг гэж мэдчихгүй байгаа. Зүгээр таамаглал зураагаар хийхээр байх ёстой шүү дээ. Тэгэхээр CD-гийн хоронтх байрыг нь сольчих юм бол юу болох вэ гэхээр за CD-гийн хоронтх байрыг солино гэдэг чинь AB-ийг солихтой адилхан шүү. Яг энэ шиг юм. Нэгийг хуваах гэсэн болчихно гэсэн. Тэгэхээр ямар ч байсан энэ CD-гээ буруу ингээд одоо авчих юм бол тэр энэ ингэж тодорхойлогдсон зай маань болохоор яа гэсэн үг вэ? Нэг их хуваахан болоод болчих нь штеп. За одоо энд ингэ биччих. Нэг их хуваахан. За цайг ийм гэвэл одоо ингэ яг дутагдталтай талуудыг ч юм уу эсвэл зүгээр шинж чанаруудыг ингээд бичи. CD-г нь байрыг сольчих юм бол яах вэ гэхэлэр нэг юм байна. Нэг их хуваах. Өөрөөр тэрийг дандаа авч тав. За нэг их хуваах гэсэн. Тэгэхээр энэ бол яах вэ? Жохон дутагдталтай юм байна. За түүнээс гадна фен C руу явъя. Тэ? Бэн дээр үе. Өөрөөр хэлбэл энэ Б гэдэг юм маань энэ цэг дээр өөрөөр хэлбэл Б хязгааргүй руу явахыг хэлнэ шүү дээ. Б дээр юу яана гэдэг чинь. Тэгэхэд энэ харьцаа энэ хааш явах вэ? Энэ тодорхойлтол харъя л да. Б дээр үе явахад энэ Б дэх юм маань 0 руу явна. Бусад юмуд нь бол гайгүй байж гэнэ. Яах ч вэ? Тэ? Тэгэхээр 0 руу явна гэсэн үг тийм. C руу явхад яах вэ? C руу явхад бас 0 руу явж байгаа ч. Тэгэхээр B дээр үү эсвэл C үед А B-ийн хооронд за 0 руу явах юм. Энэ бас их тохиромжгүй юм байгаа. Ягаад гэвэл одоо 2 а гэсэн цэгийг бэхлчихэд нэг цэгийг нь хязгааргүй руу явуулсан чинь зайн 0 руу яваад байна гинэ. Нөгөө 2 цэгийн хоорондох зай. Тэр чинь бас бидний дург хөрөгөр юм байх шиг юм тий. За одоо тэгвэл а дээр рүү явуул яах вэ? За а дээр рүү эсвэл B C руу юм. Энд ч яхаа ялгаа багхгүй нөгөө B D C 2-ын үүрэг солилцсон байна шүү дээ. Тэгэхээр чин зүгээр энэ томьёноос зүгээр харж болшууд харж болно. Эсвэл тэр тэнд орлуулад харж болно. Нойлт хуулах юм болчиход байна. Тэгэхээр зай нь бол хязгаар гөрөө юм. За хамгийн суулт яг аан дээр үе явбал яах вэ? Аан дээр үе явбал А Б-ийн хоорондох зай тэг рүү явбал юу болох вэ? Энд дээр бол тэрийг яаж бодох вэ гэхээр зүгээр А Б хоёр хооронд Б-ийн хооронд зүгээр А-г орлуулчих. Яг Б нь А руу явна гэдэг чинь хооронд ажиллах юм болно гэсэн үг. Ха? Нэг рүү явчих бол үе ха ино тэг рүү энэ явж байгаа гэдэг нь болохоор бүр жижигхэн тоонууд туугаана гэсэн үг шүү дээ. Улам жижигсээ тэгэхээр тэр дээр нь байгаа юм өөрчлөгдөхгүй юм чинь маш бага тоон хугаад явахад тэр нь улам ихсээд энэ гэсэн үг л дээ. Тэг. За тэгсэн чинь энэ бас боломжгүй тийм энэ бас утгагүй юм байна. За энэ бас яг хөлийн зөвшөөрч болох юм мэдээж нэг цэг нь хязгааргүй руу явахаар чинь хоорондох зай нь хязгааргүй руу явах нь тэр бол энэ тэгсэн чинь хооронд олон уулна А Б хоёр хоорондоо баг давхцах гээд ирэхэд тэр хоёрын хоорондох зай нь нэг рүү явна гэдэг ч утгагүй. 0 руу явуулмаар байгаа.
За тэрнээс гадна бүрч гэж бас нэг сони юм нь болохоор ийм юм байгаа тийм. Энэ функц нь өөрөө тэгшмтэй биш функц. AB2-ын байрыг солиход нэг их уухан болчихдаг юм. За тэгэхээр одоо яаж энэ диск гармаар энэ хүндрэлээс За D гэдэг нь ийм юм байж гэнэ гэж тасуулъя. А noise дээр нэг утга авчих. Тэгснэ. A-га бэхэлчихэл та. За B гээд энэ A B ч гэх юм уу. A-га бэхэлчихвэл B-гэ хөдөлгөөд. Яг энэ дээр ирэнгүүт нэг дээр болчихно. Ийшгээ ингээд яваад тахлаар хаш явж гэнэ. А дээр рүү яваад тахлаар хязгааргүй явж гэнэ. Шэпэн дээр рүү яваад тахлаар тэг рүү явж гэнэ. А нөгөө тийшээ болохоор дээш хязгааргүй явчих чинь. Ийм юмыг аваачаад бид нэр яах гээд байна гэхэлэр. Нэг ийм их юмар солимоор байна. Яаж солимоор солих вэ? А? За зүгээр энэ дээр нэг функц хэрэглэе. Негийг тэг рүү явуулдаг. А тэгээд хязгааргүй хязгааргүй а 0-той ойролцоо юмнуудыг бас хязгааргүй явуулдаг. Ямар функц? Логарифм. За одоо ингэ үзье. Гиперболик за. Энэ яаж тодорхойлох вэ гэвэл Тэгвэл Эндээс логарифм авчин. А тэгвэл яг энэ чинь нөгөө тэг рүү нэгээс баг тооны логарифм чинь хасах сүрэг тоолч шүү дээ. Хасах хязгаар руу явна. Тэгэхээр тэрийг нь засахын тулд хоёр талаас нь модул авчир. За энэ маань одоо яг бүх юмыг нь засаж байгаа. Бүх тутаглыг нь засна. Жишээлбэл за энэ ноль руу явж байгаа юм чинь хязгааргүй руу явах. Энэ хязгааргүй руу явна. А Б руу явход Дн доторх юм нь юу энэ логарифмын доторх юм нь нэг рүү явж байгаа юм чинь логарифмын тэг рүү явна. Зайн тэг рүү явна. Гоё болж байна. А тэгээд тэрнээс гадна энэ чинь бүр энийг бод бүрт засцсан байгаа та. А Б2-ыг солиход яах вэ? Тэр доторх юм нэгийг хуваах нь бол чинь тэнгууд логарифмын зүгээр хасах тэмдэг авах шиг болтой. Тэгээд модултаа болохоор тэр нь ажиллаж байна. Тэгэхээр энийг бас засчих. Бүгд зүгээр болчих. Одоо зүгээр наад зах нь энэ ийм юм. Жишээлбэл энэ А-б гэсэн тэгш хэмжээ юм болчих. Аа тэгээд А юм уу Б-ийн аль нэг нь энэ юуны нэг гоо загварын гиперболик Понкоригийн дэсхийн зах руу хил рүү явах юм бол уруу нэмэх хязгааргүй яв. Энийг нөгөө бид нар чи бас ро гэсэн нэг юм нөгөө декартын загварыг авч үзэж байгаа бас яасан шүү дээ. Энд дээр бол арай тэнд бол яасан Пифагорын теоремыг ашигласан. Одоо энд бол ийм давхар харьцаа ашиглаж тодорхойлж байна. Ямар ч байсан гэсэн нэг эхний тийм одоо зай гэдэг функцээс бидний хүсчүүлж болох юм уу? Тийм эхний шин чанаруудыг бол хангаж байна. Энэ рол функц. За тэгэхээр одоо энэ функц ашиглаад яг одоо декартын загвар дээр яаж ирсэн? Тайлбарлал. Эвклидийн хавтгын декартын загварыг загвар дээр бид нар хоёр хэрчмийн конгруэнсийг яаж тодорхойлсон та айдлаар одоо энэ Логачевскийн хавтгын Понкоригийн загвар дээр хоёр хэрчмийн хоорондох конгруэнсийг ингэж тодорхойлчих. Зүгээр А-Б-ийн хоорондох зай. А С-Д-ийн хоорондох зайтай тэнцвэр. Энэ конгруэнсийг тодорхойлт. Шууд эндээс юу яа? С2-ын шууд гарна. Яг л С2 ч нөгөө нэг хоёр гэрчмийн тэнцвэргийн транзитив чанар байгаа шүү дээ. Тэгэхээр транзитив тийм одоо конгруэнси харьцааг ямар нэгэн функц ашиглаад тодорхойлчих юм бол шууд энэ транзитив чанар шууд бий гэж байна. Функц ашиглана гэдэг чинь одоо дахиад нэг
EF гэсэн юм байна гэсэн үг тийм. Тэгээд CD нь EF дээр тэнцүү congruent гэдэг нь юу гэсэн үг вэ гэхээр энэ ро CD нь ро EF дээр тэнцүү гэсэн үг шүү дээ. Тэгээд зүгээр энэ ро гэдэг чинь өөрөө бодит дотор хатдаг функц болохоор бодит тооны хувьд энэ тэнцүүгийн тэнцүү гэсэн харьцаа өөрөө transitive чанартай гэдгийг ашиглаад энэ шууд гарч байгаа. C2. За одоо C1-ийг яах вэ? C1 нь нөгөө ийм юм байна. C1 нь юу байгаа вэ гэхээр ямар ч хэрчим тэгээ дээрээс нэг чиглэл өгдсөн хэрчим тэгээ цацраг өгдсөн байгаа тийм шулууны хагас өгдсөн бай хэрчим нэ цэг шулууны хаг тэгээ тэр цэг дээр ихэнхдээ цацраг өгдсөн байх тэр цацраг дээр өгдсөн хэрчимтэй конгруент хэрчим тасалж болно гэсэн юм байна. 6 цэг тасалж болно гэсэн. За энэ дээр энд одоо энэ ро гэсэн юм функц оруулчихар юу гэсэн үг юм бэ гэхээр зүгээр л энэ адер ихлэлтэй за хаашаа явахыг нь заацсан дээш юм уу доош юм заацсан тэгээд тэр чиглэл өгдсөн урттай хэрчим цорган цэг тасч болно гэсэн юм болж байна. Тэгэхээр энэ дээр ро гэсэн нэг оо ямар нэг тоо өгдсөн тэ юм шиг ээл ч юм уу. Яг тийм урттай хэрчим гэн дээр таслах гэдэг энэ энэ шулуун дээр. Тэгэхээр энэ дээр за би гэж хэлдэ. За энэ юунаас гарах вэ гэхээр ийм юмас гарах. Ерөнхийдөө тасралтгүй чанар гэсэн үг. Одоо дунд нь ямар нэг тоо жишээлбэл 10 гэсэн урттай хэрчим ерөөсөө байдаггүй байж болохгүй гэсэн үг байхгүй юу. Одоо тэгээд тэрийг ингээд аргасаад явчихдаггүй. А тэрнээс гадна эндээс бүх тоог оруулах өөрөөр хязгааргүй хүрчлэх бүх тоо энд байх ёстой гэсэн үг. Бүх урттай хэрчмүүд энэ дотор багтаж явах ёстой гэсэн. За тэгэхээр юуны өмнө B нь R руу явах үед яадаг лээ. Үед R маань өөрөө тэг рүү явж байгаа. А B за энэ дээдлийнхэн C гэж. А B C руу явж явах үед R маань болохоор хязгаар руу явж байгаа. Эндээс тгээс хязгаар руу хөтлөх. Одоо тгээс хязгаар руу хоорон нэг тоо байх юм бол энэ хэшинч баг тоо байсан гэсэн энэгээр энэ одоо B-г R-о явуулсаар бод тэрийг дайрна гэсэн үг тийм. Тэм дээр очно. Хэшинч том тоо байсан гэсэн B-г наваач зах руу нь явуулчих юм бол тэр утгыг авна гэсэн үг. За C3 маань юу вэ? C3 нэг юм байна. A, B, C. A, D. E, F гэдэг. Ингээд тэгээд A, B, D, E, T адилхан. B, C, E, F адилхан болвол A, C, дээрхтэй адилхан гэж батлах хэрэгтэй тий. Одоо энэ дүгээр хэрчмийн юу? Бараг хэрчмийн уртын additive чанар гэх юм бол тийм юм. Тэгэхээр энэ бол ро гэдэг функцийн additive чанартай үндэслэн. Үр хэлбэл эндрийн ороон мэдэг юу яцсан? Ороон хоорондоо тэнцүү. Эдний ороон хоорондоо тэнцүү байвал энэ нийлбэрийнх нь ороо хооронд тэнцүү гэдгийг харах юм бол яах вэ гэхлээр юу яах гэсэн үг те. Үгсүүлэхээр энийг ороогоор хэмжээд АЦ-ийн хооронд тохироо. Тэгээд тус тус нь бас хэмжээд нэмэхэд тэр өмнө хэмжсэн нийтд нь хэмжсэнтэй адилхан байна гэсэн үг шүү. Тэгэхээр чинь энэ чинь ро гэсэн функц аддитив чанар. За тэгээд одоо энийг шалгая. За ороо гэж юм аа байж байгаа. Тэгэхээр энэ дээр ийм юу болчихсон юм. Ийм байгуулалт. А Б П С Д гэсэн. Одоо ингэж хоёр нэг хэрчмийн уртыг тоогоор хэмждэг болсон болохоор
заавал ингэж хоёр юм авч үзээд хооронд харьцуулах хэрэг байх. Нэг л юм байх болж байгаа. Нэг энэ л байх болж байгаа. Тэгээд нэг имийг тоогоор хэмжиж болох тэр тоогийн л одоо сүүлд нь эднэртэй харьцуулж болох. Яг энд одоо бид нар яг яаж өстэй адилхантай адилханаар. За тэгэхээр ABCD гэсэн тэр байгуултын хүрээнд ABCD гэдэг явуулсан юм. CD гэдэг нь зах дээр байгаа зүйл шүү. Тийм болохоор AC-г хуваахан BC AD-г хуваахан BD гэж бичиж болно. За AC BC хоёрын аль нь урт вэ? AC BC хоёрын BC нь урт гоз. Одоо энэ урт энэ нөгөө солигдсон харьцааг тодорхойлж байгаа энэ уртууд ч зүгээр Евклидийн уртууд шүү дээ. Евклидийн геометр ярьж байгаа эрчбийн уртууд гэж байна. AD BD хоёрын аль нь урт вэ? AD BD хоёрын AD урт вэ тий? Тэгэхээр энэ дээр нь нэгээс бага тоо, энэ доор нь нэгээс их тоо байж. Тэгэхээр хуваахлаар энэ чинь нэгээс бага тоо байна тий? Тэгээд логарифм авахлаар энэ чинь юу гэсэн үү? Логарифм логарифм тэгээс бага гарна гэсэн үү. Тэгэхээр за AB байна. AP байна, BP байна. Эднэрийн одоо ийм цорьгийн харьцаа бүгдээрээ нэгээс бага гарна. Тэгэхээр бид нар юу шалгах гээд байгаа гэхээр нөгөө AB-гийн урт дээр BP-гийн уртыг нэмэхэд AP-гийн урт гарах уу гэдгийг шалгах гээд байгаа шүү. Тэгэхээр одоо бүгдээрээ тгээс бага логарифмууд бүгдээрээс тгээс бага болохоор нөгөө тэр абсолют утгын тэмдгийг нь авч хаях боломжтой болж байгаа. Бүгдийг нь багахгүй. Бүгдээрээ тгээс бага гэдгийг мэдчихэж байгаа. За тэгэх юм бол одоо шалгая. Ро АБ энэ нь ро БП энийг шалгая. Тэг. За энийг шалгахаар чинь нэг хасах логарифмтай юм гарч ирнэ. Тэгэхээр зөвхөн өмнө нь нийтд нь хасах тэмдэг тавьчаад логарифм дээр хасах тэмдэггүй биччихье. Логарифм AC хуваахан BC AD хуваахан BD нэмэх нь энэ зөвхөн натурал логарифм шүү. Лог гэж бичээ. Заримдаа LN гэж бичдэг. BC хуваахан энэ дээр ч юу вэ? BC хуваахан PC хуваахан BD хуваахан PD гэх зүйл. Одоо энэ дээр юу болох вэ? За логарифм нэмж байгаа чинь доторх юмнууд нь үржигдэнэ гэсэн. За доторх юмнууд нь үржигдэхээр яаж вэ? Энд AC хуваахан BC гэж байна тийм ээ. Энэ тохор BC хуваахан PC. Тэгэхээр BC-нүүд нь аялах нь хоорондоо хураагдах нь. Энд BD-нүүд нь хоорондоо хураагдах нь. Тэгээ яг AC хуваахан PC AD хуваахан PD гэдэг чинь яг APCD зэгүүдийн давхар харьцаа байж. Тэгэхээр тэгээд тэндээс логарифм авсан байна гэдэг чинь үгсээ өгөхлөхөөр энэ чинь зүгээр A-аас P хүртэл зайн зайг эсвэл тэмдэгтээ авсантай адилхан. Тэгээ ингээд additive чанар багтаж. Тэгэхээр C 3 зүгээр болчихлоо. За одоо C 6 хамгийн сүүлийн агш юм. C 6-аг батал. C 6. Боё тал өнцөг талын шинжил. За. Тэгэхээр нэг гурвалжийн өгөгдсөн байгаа. За, тал өнцөг талын шинжил гэдэг нь юу юм бэ? За, хоёр гурвалжийн өгөгдсөн байна. Тэгээд тэрний нэг өнцөг, тэгээд тэр өнцөгт нь алсан хоёр тал хоорондоо тэнцүү байх юм болов. Тэр хоёр гурвалжийн хоорондоо тэнцүү л гэж. Зөв уулчныг одоо зөөлтөр инверс хийгээд янз бүрийн инверс хийж сургаад авчраад ахцуулаад тавихад яг хоорондоо таарна гэсэн. За. Тэгэхээр нэг гурвалж авчихъя. За, уулчны талууд ихээр шин дандаа юм уу байгаа. Төрхтө перпендикуляр
тойрог байгаа шүү дээ. За тэгээ энэ нэг арай том тойрог байна. За тэгээ манай гурвалж нь болохоор энэ хавьд байж байгаа. Энд. Ийм ч юм, ийм юм. Энэ гурвалж шүү. За энийг нь А, Б, С гэж. Энд дээр байгаа энэ гурвалж ярьж байгаа шүү. А маань болохоор энэ хоёр үрлийн хоёрын хоёр юмны огтлцлын цэг төр байж байгаа. За тэгвэл энэ цэг ямар цэг вэ? Энэ огтлцлын гадаа огтлцсон цэг. Аги юуны төр? Яаж мэдчихэж байна? Энэ юу яасан шүү дээ, бид нар нэг юм батлаа үст дээ. Энэ тойрог доторх цэгийг дайрсан, өвгцэн цэгийг дайрсан тухайн тойрогтой перпендикуляр тойрогуудын шинж чанар ямар тойрог байдаг вэ? Тэгэхээр энэ энэ жишээлбэл энэ А цэгийг дайрсан шар тойрог заавал гадна талтай А-гийн инверсийг нь очиж дайрна гэсэн юм байна шүү дээ. Тэгээд энэ хоёр тийм юм байгаа болохоор яалт чиг ганцхан цэг гарч ирж байна. Энэ яг тэр инверс цэг баг. Тэгэхээр бид нар одоо яах гээд байгаа юм бэ гэхээр юу яах гээд нөгөө хоёр гурвалж өгсөн байгаа шүү дээ. Энэ болох нөгөө өгсөн хоёр гурвалж нэг нь энийг аваачиж А цэгийг нь энэ энэ дээр аваач яг энэ Понкарегийн дискний төв дээр аваач гээд инверс ашиглаад. Тэгвэл ямар инверс ашиглавал тийш явах вэ? Ямар Яг хөөхлээ бид нар яах вэ? Энэ А штрих дээр төвтэй. Тэгээд энэ дээр яг перпендикуляр дайрсан. Өөрөөр хэлбэл энэ дээрээс энд иши шүрэгч татаад. Тэгээд ийм тойрог зурх юм бол энэ улаан тойрогтой харьцангуй инверс их юм бол энэ А цэг манд өөр яг энэ О дээр юм гэж харуулах гэж байна. Тэр яг одоо гол санаа нь зөвхөн 2 3 чинь 3 хоёулангийн энэ дээр нэг ороогийн энэ дээр авчих гээд байхгүй тийм инверс хийгээд харьцуулахын тулд за одоо тэрийг харъя энэ яг энэ дээр төвтэй инверс хийвэл энэ А цэг үнэхээр энэ дээр юу нэр хоо төр их юм уу энэ зураг болгоо жоох хотлаа байх тийм яг нь бол нэг шулуун дээр байх хэрэгтэй за хамгийн түрүүнд 169 тойрог авсан ч үгүй. Энэ эдмэрийн чанар нь юм байх хэвээр. Инверсийн чанар. За тэгээд R квадрат энэ улааныхаа радиусыг нь R том R гэж. Тэгхийн бол R квадрат нь OR штрих квадрат хасах нь OR штрих Тэгээд одоо энэ цэг эднэр ингээд нийлээд нэг тэгшин зүт гуулч юм болно шүү дээ. Тэгшин зүт гуулч юм болно шүү дээ. Тэгэхээр OR штрихийн квадратаас хасах нь энэний радиус нь 1 байгаа. Хасах нь 1 гэсэн үг. За, OR тэнцүү. OR штрихээс хасах нь AR штрих Эндээс юу болох вэ гэхээр А'-ийг үрчих нь О'-ийг. Одоо энэ улаан тойрогтой харьцангуй инверс хийгээд хийж байгаа юм чинь А'-ийг нь өөрөө төв нь шүү дээ тийм. Тэгэхээр А'-А гэсэн нэг зай, тэгээд А'-О гэсэн нэг зай. Энэ хоёрын үржүүр нь R квадраттай тэнцэж байвал яг инверс гэж батлагдчихлаа гэсэн. Одоо энийг R квадраттай тэнцэх гэдэг харах гээд. За, одоо А'-ийг эндээс олно гэсэн үг. А'-ийг эндээс олохоор чинь О'-ийгээс хасах нь О'-аа болно. Тэгээд О'-ийг. Тэ? Тэнцүү. О'-ийн
квадрат явчих юм. Асан ОАг үржихэн ОАш тэр. За ОАш тэрхийн квадрат нь болохоор эндээс олохоор А квадрат тэр нэмэх нь 1. А энэ болохоор 1 гэж. Тэгэхээр энэ тэнцвэр А. Тэгэхээр нөгөө өөрөөр хэлбэл О зэрэг маань О зэрэг маань за улаан үг улаан тойргийг том гамма гэчих юм болов О зэрэг маань А зэргийн том гамма тойргтой харьцангуй инверстэй инверсийн төртэй тэнцвэр бүр болно гэж. За тэгэхээр юу гэсэн одоо юу гэсэн үг вэ гэхээр ямар ч гурвалжны ямар ч цэгийг очоод одер аваачиж инверсийг ашиглаж аваачиж болох юм байна тийм. За тэгээд түүнээс гадна инверс нь хамгийн нэг хадгалдаг юм чинь энэ гурвалжны бүх хэмжээг нь хадгалаад ингээд энд байгаа шүү дээ. Бүх зай маяг өнцөг бүгд өндрөөж. Тэгэхээр ерөнхий чанарыг алдахгүйгээр ерөнхий чанарыг алдахгүйгээр ийм юу ийм зургтай ажиллах болно гэж. За нөгөө зураг нь болохоор гурвалж маань юун дээр төвтэй? Нэг хоёр гурвалж нь гурвалжны нэг постусын нэг орой нь болохоор яг нөгөө загварын маань төвдэр байрлалцсан. А тэгэхээр эндээсээ талууд нь яах вэ гэхээр төвийг дайрсан шулуун маань энэ загвар дээр юу гэдэг вэ? Төвийг дайрсан шулуун маань шулуун. Тэгэхээр өнө гоё юм нь болохоор энэ гурвалжингуудын хоёр тал нь шулуун болчихж байгаа. Зүгээр шулууны хэрчм болчихж байгаа. Ийм. А тэгээд заа гурав дахь тал нь нэг юм ирхвэн болж байна. Тэ? Ийм гурвалж байна. А тэгээд нөгөөх нь болохоор нэг иймэрхүү юм болчихсон гэсэн үг бас. За би зөрүүт жоохон хэцүү биш юм шиг зурчих. Иймэрхүү. А тэгээд бид нар өгдсөн юм нь болохоор энэ өнцгүүд тэнцүү. Энэ чинь одоо конформ Панкаргийн загварт өнцөг бол яг өнцгөр өөрөөр төсөлдөж байгаа. Тэгэхээр энэ өнцгүүд яг Евклидийн аргаар тэнцсэн ч гэсэн энэ өнцгүүд хоорондоо тэнцүү. Аа тэгээд талууд нь болохоор мэдээж гиперболог одоо энэ рогсон функцээр хэмжсэн хэмжилтээр энэ талууд нь бас хоорондоо тэнцүү. Ийм байх гэсэн. Эндээс бид нар юг харуулж байгаа нэгтэр энэ зай тэнцүү. Тэгээд энэ бос өнцгүүдийн тэнцүү гэдгийг харуулж байгаа. Тэгээд тэгэхээр нөгөө теори маань батлаг. За тэгэхээр энийг яахын тулд ийм юу хийх. Зүгээр энэний уртууд энэ уртууд энийг төвөөс эхлээд явсан энэ шулууны уртууд байгаа шүү дээ. Евклидийн Евклидийн аргаар хэмжихэд ямар байх вэ гэдгийг харъя. Тэгхийн тулд яана гэсэн яана гэсэн үг ихлээр зүгээр төвийг дайрсан шулуун татаад тэг би гэсэн нэг цэг аваад за тэг ин обэгийн тэг гэж тэмдэглэчихье. Тэгэнгүүтээ энэ ороо одоо гиперболог юм уу одоо бодит зай ажих юм уу? Энэ хоёрын хооронд яг тэр бодит зай наан зүгээр загвар одоо энэ юм дифлиди хавтгаар тавьдсан энэ загвар дотор бидний хэмц эфлиди аргаар хэмцсэн зай байгаа шүү дээ. Тэгэд обэ гэсэн. Тэрнээс яаж хамаарах вэ гэж байна. За тэгэхээр юу гэсэн үг вэ? Одоо нөгөө одоо анх удаага бид нэг бодиттой тийм юм хийх гэж байна л да. Тооцоо хийх гэж байна л да. Бид нар зүгээр хийсүр томьёо аваад. Одоо энэ дээр яг жихэн нөгөө нэг давхар харьцаагаар тооцсон шүү дээ. Тэгэхээр за О юу гэсэн үг вэ? О бэ гэхэл чинь давхар харьцаа чинь юу лээ? А-аас С хүртэлх зайг Б-с С хүртэлх зайд харьцуул. Тэгэхээр за эндээс тэр дээдлийн оогоос энэ хүртэлх зай энийг болохоор бэгээс энэ хүртэлх зайд харьцуулах юм байна. Тэгэхээр чин оогоос тэр тал хүртэлх зайд болохоор 1 байж байгаа. Аа би юу яч нэр өгч за К эмч гэдэг юм гээд нэрч. Тэгэхээр энэ дээр юу лээ? О эм и куахан эм
хуваахан ОК хуваахан бэкапс юм байна шүү дээ. А эн чинь бас яг ороон гэж юм бас логарифм гадна логарифмтэй байга. За болохгүй хасах тэмдэг гарч ирвэл юу аав шүү. Абсолют утгаа байна шүү. Тэрийгэ санаж. Тэнцүү логарифм. За ОМ гэдэг чинь бол 1 байж байгаа. Хуваахан БМ нь болохоор энэ хоорондох цаг яг эвклидийн хувьд T гэдэг тэмдэгтэй шүү дээ. Тэгэхээр нэгээс асах нь T гэсэн. Хуваахан ОК нь болохоор 1 байж байгаа. Хуваахан а Б К нь болохоор 1 дээр нэмэх нь T байж. 1 дээр нэмэх нь T. Тэнцүү логарифм 1 дээр нэмэх нь T хуваахан нэгээс асах нь T. Тэ? А хасах тэмдэг хэрэггүй байсан байна. За тэгэхээр эндээс зүгээр тэг нь олж болно. Тэг нь олох юм бол за нэг дээр нэмэх нь тэг хуваах нь нэгээс асах нь тэг гэсэн нэг нь x гэсэн үг тийм. Тэг эндээс тэг олж байна шүү дээ. Тэг олохоор нэг юм гарч ирчихсэн. Тэг гэсэн. А нэг нь x асах нь нэг хуваах нь нэг нь x нэмэх нь нэг юм гарч ирчихсэн. Өөрөөр хэлбэл а оогоос яг энэ нөгөө бодит зайгаараа x зайд байгаа цэг ингээд 50 гэх юм бол эсвэл одоо энэ тойг ч юм уу тий зургийг гэх юм бол яг наана нэг загвар дотор энэ эвклидийнхээ зайгаа болохоор ийм зайд байгуулах хэрэгтэй гэж. Энэ бол тэгээ харахад бол нэгэн стандарт баг таанууд байж байгаа зү тий. Хичнээн x нь хичнээн ч том байсан гэсэн загвар дотор ихээр тойг дотор авчиж байгаа. Аа тэгээд энэ юу тагаа нэг бид нар яа батлахад байгаа юмтай холбоотойгоор нэг юунд ашиглах вэ гэхээр одоо гиперболик зайн цаадалтай нэг гиперболик хэмжүүрээр хэмжигдэх энэ хоёр хоорондоо тэнцвэр байгаа шүү. Тэгээд энэ томьёоноос харахад гиперболик зай өгсөн бол эвклидийн зай яг нэг утгатай тодорхойлогдож байгаа. Тэгэхээр чинь эвклидийн хувьд энэ хоёр хоорондоо тэнцвэр гэсэн. Тэгээд эвклидийн одоо яах вэ гэхээр одоо эвклидийн шууд нөгөө C6 гэдэг эвклидийн акси байгаа шүү. Тэрийг ашиглах юм бол энэ одоо энэ эргүүлт хийх юм бол эн цэг чинь яг тэр цэгтээ давхцаад эн цэг болохоор тэр цэгтээ давхцсан гэсэн. Гэрүүлээд ирэхэд. Тэгэд эргүүлээд ирэхэд давхцчих юм чинь хоёр цэгийн хооронд ганцхан шулуун байна тий. Энэ мөрийн юм чинь бол шулуун шүү дээ. Гиперболик шулуун байж. Тэгэхээр энэ хоёр давхцсан чинь энэ хоёрын хооронд бас хоёр цэгийн холбоосан цор ганц шулуун байна. Тэгэхээр тэр шулуунууд энэ хооронд энэ одоо талууд нь бас давхцсан гэсэн хооронд. Тэгэхээр чинь юу гэсэн үг вэ? Эдгээр хооронд тэнцвэр болов. Тийм бүх үнсүүдний хоорондоо тэнцвэр. Ингээд C6 батлагдчих. C6 болчихлоо. Одоо бүх аксиомууд нь батлагдчихлаа. Цаг болж байна. Араалаа 15. За тэгээд дүгнэлтээ бичих юм бол дахиад нэг бидний яс хамгийн анх энэ Понкарегийн загварыг Евклиди хавтгаа эсвэл одоо Декартын хавтгаа дээр хийгээд тэгээд энийг шулуун г ийм имиг өнцг г ийм имиг зай г гэдэг одоо Лобачевскийн геометри аксиомуудыг хэрэгтэй бүх ойлголтуудыг тодорхойлцсон. Тодорхойлцохдоо Декартын геометрийн ойлголтуудыг ашиглаад тодорхойлцсон байгаа. Тэгээд Декартын геометри аксиомуудыг ашиглаад энэ загвар дотор Лобачевскийн геометрийн бүх аксиомыг баталсан. Тэгэхээр Лобачевскийн геометрийн загварыг Евклидийн хавтгай дээр байгууллаа. Аа. Тэгэд яг гол яг философийн ч гэх юм уу ач холбогдол нь юу юм бэ гэхээр Лобачевскийн геометрт ингэж явсаар байгаа зөрчил төрдөг байдаг гэж байна. Тэгэх
Тийм бол тэр зөрчлийг нь одоо энэ загвараа ашиглаад евклидийн геометрийн зөрчил тохиргож болдог болж байгаа байхгүй. Ягаад гэвэл бүх юм нь евклидийн геометрийн аксиомууд нь евклидийн геометрид батлагдсан байгаа шүү дээ. Тэгэхээр тэр аксиомууд цаашаа явж гээд нэг теорем гарч ирлээ гэхэд тэр теоремыг евклидийн геометрийн теорем метр бичиж болох байхгүй. Ягаад гэвэл энэ бүх загвар бүх юм чинь евклидийн геометр дотор ажиллаж байгаа шүү. Зүгээр нэг тойрог дотор байгаа. Хаахан тойрогнуудын шалгуунуудын тухай юм болж шүү дээ. Тэгэхээр юу гэсэн үг вэ гэхээр Objective geometry зөрчил бүрдэг л Euclidean geometry зөрчил төрнээ. Гэт ингээд энэ хоёр ерөнхийдөө бол хоорондоо тэгш ихтэй гэдэг нь батлагдчих юм гэсэн. Тэгэхээр аль нь ч алиг нь ч одоо илүү үнэн гэж үзэх арга байхгүй. Цэвэр математикийн үүднээс. За тэгээ одоо цааш нь энэ загвараа ингээд яатсан юм чинь. Одоо цаашаа нөгөө Objective-ийнхоо яг жинхэнэ геометр дараа тэрэн дотор тэрний нэг хэдэн шин чанарууд явчихчих. Бид нэр бөмбөлгийн геометр гэдээ ярьсан тий. Одоо бөмбөлгийн тригонометр, тэр шиг бас ин гиперболик окторгууд дотор тригонометр гэдэг гэж бас байгаа. А? Энэс өөр одоо ингээд нэгэнт нэг юм юмтай болчихоо болохоор өөр янз бүрийн загварууд байгаа л да. Одоо Кляйний загвар гэж бид ярьсан тий. Тэгээ одоо яг өөр ганц хоёр загваруудаас авч үзэж болох юм. Тэгвэл бид нэрийг нь өөр өөр тосгол гэж үзэж болно. А тэрийг нь ч бас хийсэн юмуд байгаа. Аа, тэр шиг тийм юмнууд бас байгаа. Тэр одоо гурван хэмжээсээ окторгой дотор орулсан ийм нэг иймэрхүү төрөстэй нэг юм. Ийм юм харж исэн баг тий. Дээшгээ хязгааргүй явдаг. Ийм гадаргууд дээр геометр авч үзэх юм бол яг энэ Objective-ийн геометр болж байгаа. Гэтэл яг гол нь энэ жоохон дутуу яагаад гэвэл энэ доор ирээд ингээд ийм хилтэй байхгүй юу? Бүрээ шиг дээшээ бол хязгааргүй явна. Тэгэхээр энэ яг одоо хилтэй юм байна гэж үгс үг хэлээ. Яг бүтэн Objective-ийн автгаа биш. Тэрний хэсгийг нь ингэж төсөлж байгаа. Гэтэл яг ямар ч байсан гэсэн энэ дотроо ингээд ийм жижиг гурвалжингууд энэ авч үзэх юм бол эдгээр нь яг Objective-ийн геометрийн гэдэг нь хангаж байгаа. Шинж чанар гэдэг хангадаг тийм геометр. Тэгэхээр ингэж төсөөлж болно. За тэгэхээр юуны өмнө бид нар сая бас нэлээд юу хэрэгтэй юм хийсэн гэдэг юм. Ямар ч цэг байсан гэсэн энийг инверс ашиглаад төвдөр нь авчирч болно. Одоо тэгвэл ямар ч шулууныг төвийг нь дайрсан шулуун тохиргож болох уу? Төвийг нь дайрсан юм тохиргож болох уу? Тэрийг харъя. Тэгээ эн чин одоо юунд хэрэгтэй юм бэ гэхээр сүүлд нэг том юм гаргахад ингээ ерөнхий шулуун авч үзэх шаардлагагүй тэрийг нь аваад төвийг нь дайрсан болгоод ингээ гаргалгаа хийхэд хялбарчлах боломжтой болж байгаа. За нэг ийм шулуун өгдсөн байх тийм. За жоохон томоор зурчих. Энэ шар нь болохоор өвөрсөн шулуун. Аа тэгээд энэ шар дээр байгаа нэг цэг авч үзье. А цэг гэх юм уу. Тэгээд бидний зорилго болохоор энэ А цэгийг О руу буулгаад буулгах зорилготой. Тэгэхэд энэ шар шулуун, шар тойрог маань юу болох нь гэдгийг харах гэж байна. За тэгэхээр бид нар бол А О руу буулгахын тулд яах ёстой гэвэл зөвхөн А-гийн инверс дээр төвтэй А-гийн инверс дээр төвтэй тийм төвтэй мөртлөө энэ тойргийг тойрогт перпендикуляр тойрогт харьцангуй инверс хийхэд А ч нь О руу буулгах гэдгийг харсан шүү дээ. Зөв тэнд байгуулсан. Тэгэхээр зөвхөн А-гийн инверсийг олох гэвэл одоо энэ дэс шууд юм шулуун дотор шалтай хэлцуулахад А-гийн инверс гарна гэх тэрийг мэдчихэе. Перпендикуляр юуны шинж чанар гэж. За тэгээд нөгөө нэг бид нарыг олоход байгаа инверсийн тойрог маань юу юм бэ гэхээр А-шрэктер төвтэй энэ перпендикуляр байх гэсэн. Тэгэхээр энэ дэр зүгээр шүргэж татаад тэгээд ингээд тойрог байгуулчихна. За энэ улаан тойрогт
энэ улаан тойрогттой харьцангуй одоо инверси их юм бол а бол о руу очих. Тэрийг нь тэр нь бол ойлгомжтой. За түүнээс гадна одоо шар тойрог маань шулуунд буунад гэдгийг харахын тулд яах вэ гэхлээр ер нь бол зүгээр хэлээд ойлгомжтой байна л да. Энэ шар тойрог маань өөрөө энэ A' гээд юг инверсийн төвийг дайрна шүү дээ. A' дээр төвтэй инверс явуулж болно. Тэгэхээр чин инверсийн төвийг дайрсан тойрог юунд боодаг вэ? Шулуунд ба тэ. Тэгэхээр чин энийг тойр энэ шарын дүр нь болохоор энэ O-г дайрсан тойр O-г дайрсан шулуун байх хэрэгтэй гэсэн. Түүнээс гадна яг улаан чин улаан гэнэ шар чин болохоор яаж вэ? Шар улаан хоёрын огтлцлын цэг энд байна тэ. Энэ цэг хадгалагдан гэсэн үг тэ. Тэгэхээр энэ цэгийг мэдсэн бол одоо энийг дайрлаа шулуун татчихна гэсэн. Ийм шүү. Тэгэхээр энэ шарын шарыг ээл гэх юм бол ээлийн улаантай харьцангуй инверс хийхэд гарах дүр нь болохоор энэ шулуун байна. Ээлж штер гэсэн шүү. Тэгэхээр шулуун дээр байгаа ямар ч цэгийг юм дээр авчирч төв дээр нь авчирч болох юм байна. Шартай улаантай инверс шартай харьцангуй инверс ерөөсө байхгүй. Шар нь бол зүгээр шулуун. Өвөгдсөн шулуун шүү. Тэгээд энэ шулууныг шулууны шулуун дээр өвөгдсөн цэг А-г О-д авчрахад юу болох вэ гэдэг гарч. А-г О-д авчрахад хэрэгтэй инверс нь болохоор энэ улаан шүү дээ. А-штрих дээр төвтэй улаан тойрог байгаа шүү дээ. Гамма. Тэгээд улаантай харьцангуй инверс хийхэд А нь О-д буугаад шар энэ тойгоор дүрслэгдэжсэн шулуун маань болохоор яг чинь би шулуунаар дүрслэгдсэн шулуун дгүй. Ногоон шулуун дгүй. Ог дайрсан. За тригонометрийн хэдэн юм очицгий. За тэгэхээр түрүүн тэр нэг т урттай хэрчим таслаад ингээд яваад исэн. Тэгэхээр y-ийн x нь 1 дээр нэгтэй, хуваах нь 1-ээс асуунтэй тий. А x нь болохоор юу вэ? X нь болохоор гиперболдаг зай. Зай ч юм уу, урт ч юм уу, төвөөс төв хүртэлх. А t нь болохоор евклидийн зай. Эсвэл энэ бол x-ийг бодит зай, а t нь болохоор зөвхөн бидний одоо газрын энийг одоо газрын зураг шиг ингээд үсгэн дээр зурцсан байгаа. Тэр цаасан дээр хэмжсэн зай энэ t. Тэ. Энэ бол бодит зай биш. Гэж үзэж байна. За. Тэгэхээр бол ийм функцүүдийг мэднэ үстэй тий. За энэ cos гэсэн функц, hyperbolic cosinus. Уу cos x гэсэн функц яаж тодорхой? y-ийн x нэмэх нь y-ийн cos x хуваах нь 2 гэсэн ийм л юм байна. За тэгээ энийг ингээд ийш нь ордуулахаар юу болох вэ гэхэлээ. Би шууд чи 1 дээр нэг хүнтэй квадрат хуваах нь 1-ээс хэсэг тий квадрат. За гиперболик синус буюу sinh гэсэн функц, sinh x гэж ярьдаг функц. Энийг яаж тодорхойлдог? y-ийн x хасах нь y-ийн cos x хуваах нь 2 болно. За энийг бодох юм бол 2t хуваах нь 1-ээс хасах нь t квадрат. Энэ функцүүдийг графикийн зурх юм бол нэг иймэрхүү юм. А косинус нь ийм. А синус нь болохоор ингээд юг дайрцсан. А тэгээ энэ хоёрыг хооронд нь хуваахдаа тангенс гэсэн функц гарна. Тангенс нь болохоор энэ нэг хасхныг нэг дээр асимптоттой ийм функц. Энэ бол тангенс функц. За тангенсыг олох юм бол гиперболик тангенс буюу танч гэдэг функц байна. А энэ нь болохоор энэ мэдээж энэ хоёрын харьцаа синус cos суваарсаа харьцаа. Тэгээ ингээ хуваахлаар юу болох нь? 2t-г хуваах нь
хоёрыг хуваах нь нэг дээр нэг хүнтэйг одоо. За энэ функц энэ илэрхийлэл а хоёртэй. А энийг өмнө харсан өчигдөр бид нарыг ярьж яг ийм функц гарч ирсэн. Юун дээр гарч ирлээ? Аа энэ нь болохоор а панкрегийн дискийг клайны диск руу шилжүүлэхэд гарч ирж байна. Одоо панкрегийн дискээр панкрегийн яг бидний яг бичсэн болохоор ийм байсан шүү. 2 пег хуваах нь нэг дээр нэг пег авдраа тэгээд кат инс. Тэгэхээр панкрегийн дискэн дээр төв хүртэл цаанд п бол клайны дискэн дээр ийм болж гарна гэх нэг юм яасан шүү дээ. Тэр зайныг хав жижиг к гэж нэрлэчих. Кат гэж. Цаг болж байна. 2 минут та. Амжихлаа. Нэг байгуулт хийчихээ. Тэгэл гол хамыгаа гаргачаад. За одоо тэгэхээр бид нар тэгшин цэст гурвалжнуудыг авч үзэх гэж байна. Гиперболик авторгүй. Аа тэгээд ерөнхий чанарыг алдагдуулахгүйгээр тэгшин цэст гурвалжийнхаа нэг ороог энэ юм дээр байгаа. Энэ торгийнхаа төв дээр байгаа гэж авч үзэж болно. Тэгээ нэг нь хэвтэйч гэж үзэж болно гөр. Тэгэхээр энэ талууд нь ийм гоё шулуунууд болчихно тий. Төвийг дайрсан болохоор хоёр тал нь лав. А нөгөө тал нь яг хөө энэ дээр ийм мөрийц юм. Тэгээ энэ дээр тэгшин цэцтэй гэж бодож. За тэгэхээр энэ А цэг нь болохоор О цэгтэй давхцсан байж байгаа. А энэ C цэг, энэ B цэг. А тэгээ талуудын урт мурт нь бас яг стандарт тэмдэглэлээр жишээлбэл энэ бол жижиг C, энэ жижиг А, энэ жижиг B гэх мэтлэн явж байгаа. За тэгвэл юу яа? Энэ одоо BC гэсэн BC буюу А тал байна шүү дээ. Энийг өргөжлүүлээд хойрог зурчих. Энэ тал. Энэ талаа өргөжлүүлээд энэ хойрог зурчих. Тэгээ энэний төвийг нь θ арт. За тэгхийн бол мэдээж энэ C бол тээ энэ огцсон зэрэг C штрих байх нь ойлгомжтой. А тэр дээр B штрих гараад ирж байна. Энэ дээр инверс. Энэ панкрегийн хавтгайхаа хувь инверс зэрэг очиж байна. B штрих C штрих. За тэгээд одоо клайныхаа юг бодъё. За энэ бол панкрегийн дискэн дээр байгаа тийм. Тэнгүүд панкрегийн дискэн дээр байгаа юмыг одоо клайн руу шилжүүлэхээр клайн дээр чинь энэ торгийн номууд маань болохоор юу болох хэвчтэй шүү дээ. Яг шулууны хэрчмүүд болох хэвчтэй. А түүнээс гадна энэ нөгөө яг торгтой охилтсан энэ цэгүүд нь яах вэ? Энэ хоёр цэг. Энэ шар шулуун клайны хавтгад дээр яаж өршлөхийг харах гэдэг. Энэ цэгүүд юу болох вэ? Энэ шар цэгүүд. Торгтой охилтсан цэгүүд хэвээр юм байна тийм. Тэд нар ч хөдлөхгүй шүү дээ. Тэгэхээр одоо энэ C энэ шулууны шулуун клайны хавтгад дээр болохоор ийм юм аар төрсөлдөж ийм. А тэгэд юу гэсэн үг вэ гэхэлээр одоо энэ тэгшмээс нь харах юм бол энэ чинь яг хэвтэй шулуунаар төрсөлдсөн байгаа. Тэгшмээс нь харах юм бол энэ тэгшин цэг юм болж байна. Хэмжээ нь. А тэг хэмжээ нэг тиймэрхүү болж байна. Тэгэхээр юу яа? За энэ дээр чинь тангенсэр явсан байгаа шүү дээ. Энэ. Тэгэхээр энэний уртыг жишээс энэний урт маань юу вэ? За юу яа? Косинус а тэнцүү. Одоо энийг косинус энэ дээр байгаа үнцгийг ярих гэж байна тийм ээ. Косинус. Тэгэхээр энэ дэс тэр улаантай огтлсон цэг хүртэлх цай байна. Энэ зай. А бид нар болохоор энэ оогоос C хүртэлх цайг мэдчихэж байгаа.
Тэр нь болохоор зүгээр жижиг бэ шүү дээ. Энэ бол жижиг бэ байна. Энд. А тэгвэл оогоос энэ цэг хүртэл цаа нь юу? Энэ цэг. Нэг яг C 6-аас ч гэх юм уу. C 2 штрих гэж хэлдэг. Оогоос C 2 штрих хүртэл цаа нь болохоор энэ B гэдэг тоог нөгөө нэг Klein-ийнхаа функцээр үйлчилсэн тийм зай байхгүй. K энэ B K дотор хийхэд яг оогоос C штрих хүртэл цаа нь. C 2 штрих хүртэл цаа нь гарч ирнэ. Яг тэрнтэй адилхан а оогоос энэ дэталын энэ хүртэл энэ B 2 штрих гээл та. Энэ хүртэл цай нь болохоор энэ жижиг C гэсэн талын уртыг Klein-ийн функц дотор оруулж гарчсан. Тийм юм. Өөрөөр хэлбэл ийм томыг гарчсан. Тэгэхээр тэгшин цэцгт гурвалжны үндсгийн нэг үндсгийнх нь тэгш биш нэг үндсгийнх нь косинусыг олохдоо зүгээр талуудынх нь яг ингээд косинусыг олж байгаа юм шиг болооч зүгээр тэр ортуудынх нь өмнө тангэс гиперболик тангэс тавьж байгаа гэсэн. Тийм орчиж косинус. Энэ кач нь өөрө тангэс байгаа шүү дээ. За нэг үс энэ зурган дээр дуусчихмаар байна. Ийм гурвалжин байгуул. Одоо энэ B дээрх үндсгийг ярих гэж байна. За B дээрх үндсгийг ярих юм бол энэ дээр юм тангенс татаад энд байгаа үндсэг маань болохоор энэ B дээр байгаа үндсэгтэй адилхан шүү дээ, тэ? Тэр үндсэг. А тэгээд энэ перпендикуларудаас харах юм бол яаж вэ? Энэ дээр ийм голоор нэм перпендикуляр татах юм бол энэ B үндсэг чинь энд гарч ирж байна. B үндсэг энд гарч ирж байна. Ягаад гэвэл энд перпендикуляр гараа шүү. Тэгэхээр синус B тэнцүү BB штрихийг хуваах нь 2. Одоо энэ талын уртыг ярьж байна. BB штрихийг 2 туваасан. Энийг болохоор theta B туваасан гэдэг тэнцүү гэсэн үг тийм. Тэнцүү. BB штрихийг хуваах нь 2 theta B. За 2 theta B чинь юу юм? Theta B энэ чинь зөвхөн энэ шар хоёрын радиус шүү дээ. Тэгэхээр чинь энэ чинь theta C тэй тэнцүү. А 2 theta C гэсэн C-гээс C штрих хүртэл зайтай тэнцвэр. Тэгэхээр энэ бол BB штрихийг хуваах нь CC штрих болно. За BB штрихийг олох. Одоо ганцхан нэг л мөр. За BB штрих тэнцүү AB штрих хуваах нь AB тэнцүү. За AB штрих гэж байна. AB штрих. А нөгөө төм болохоор AB. Бид нар AB-ийн уртыг юу гэж бодож тэмдэглэсэн блээ. AB-ийн уртыг энэ чинь зүгээр C тий. Тэгэхээр энэ AB штрихийн урт нь болохоор тэрний уруун шүү дээ. Нёгийг хуваахан C, хасхан C юм бол. Үнэ. Биш уучлаарай. Энэ юу ч юм болохоор гиперболик зүгээр евклидийн уртаараа байна. За энэний евклидийн уртыг T гэж ярил л да. Тэгэх юм бол энэ чинь нёгийг хуваах нь T, хасах нь T байна. Нёгийг хуваах нь T гэдэг нь болохоор O-оос B штрих хүртэл цай. Энэ болохоор инверс явагдах юм. Тэгсүү нёгээс хасах нь T квадратыг хуваах нь T. За энийг ингээд энд байгаа хөснөлттэй харьцуулаад харах юм бол энэ юутай холбоотой болж гарч байна. Синчтэй холбоотой болж гарч байна. Тэгэхээр синчийн уруу байна тийм. Хоёрыг хуваах нь синч юу? Одоо энэ синч дотор яг жинхэнэ нөгөө гиперболик зай гарч ирж штэ. Тэгэхээр гиперболик зай нь бол яг C. Синч C болчихлоо. А үүнтэй төстэйгээр C C штрих нь болохоор хоёрыг хуваах нь юу?
энэ зай агаас цай хүртэх цай гэж шинж бэ гэсэн. За тэгээ эндээс синус b одоо энийг орлуулна шүү дээ тийм. Тэгэхээр bb штрих нь болохоор энэ байсан. cc штрих нь энэ байж гэнэ. Тэгэхээр чин синж b хуваахан синж c гэсэн. Тэгэхээр cosnus-ыг олохдоо юунуудынх нь cat-уудынх нь биш э талуудынх нь өмнө tanh гэсэн юм бичнэ. Синус-ыг олохдоо энд байгаа энэ синус үнцгийг олохдоо талуудынх нь өмнө sinh гэж бичгэнэ. sinh b хуваахан sinh c. Яг одоо тэгшинц гуулч нэг ингэ тэгшинц гуулч байгаа гэж төсөөлөх юм аа тий. Энэ талыг энд хуваадаг шүү дээ уулна. Одоо тэгсэн чинь sinhтэй болцсон гэж боллоо. За одоо энэ хоёр том минус цааш бүх юм гарч ирнэ. Болохоор яг зүгээр л айл бүрийн юмнууд явчихна. За sinus b нь юм байгаа юм чинь sinus a-гийн a b хоёр шиг ажиллах шүү дээ. Тий. Ажиллах нь тэгш хэрэгтэй юм л байна шүү. Тэгэхээр синус а ч нь юу гэсэн үг вэ гэхээр синч а энд б байгаа шүү. Синч гэхдээ чинь эсрэг талыг нь а гипотенус нь хуваадаг шүү дээ. Тэгэхээр чинь синч а хуваахан а синч ц гэсэн үг. А тэгээ одоо энийг бичээ. Синус квадрат а гэх нь cosinus квадрат а тэнцүү 1 гэд энэ адилтгалыг бичлээ гэх юм. Тэгээ одоо энэ адилтгалууд чинь бол эдгэр шиг ингээд тейлэрийн цуугаар тодорхойлогдсон функцүүд байгаа шүү дээ. Эндэр шин евклидийн геометрийг холбоогүйгээр зөвхөн тодорхойлж болно. Тэгэхээр за тэгээд тэгэхээр энэ адилтгал бол хүчтэй. Зүгээр л алгебрын адилтгал гэсэн. Геометрист ямар ч юм уу байхгүй. За тэгэхээр энийг зүгээр бичих юм бол яах вэ? sinh квадрат а хуваахан sinh квадрат c нэмэх нь одоо cosinus нь болохоор тэр tangens гэдэг юм байж байгаа. tanh квадрат b b хуваахан tanh квадрат c тэнцүү 1 гэсэн юм байна. За одоо энийг хоёулангийн хоёр талыг нь sinh квадрат c гэж үүсгэв. Энэ dot юуг болгох чинь хуваарьгүй болгох гэж үзье. Тэр энэ дөр болохоор sinus-ыг хуваахан cosinus гэж байгаа шүү дээ. Тэр cosinus нь гарч ирнэ гэсэн. А sinus нь болохоор нэг үржигдсэн юмтай хураагддаг байх болчих. Тэгээ баруун гартал нь sinus гарч ирнэ гэсэн. А тэгэхээр sinh квадрат a нэмэх нь а tanh квадрат b тэгээд cosinus c тэнцүү sinus a c болно гэсэн. Тэ. За одоо энд нэг бас нэг хуваахан гэсэн юм байгаа. Тэрийг нь бас ажиллах гэж үзье. Tanh квадрат. Үгүй. За тэгэх юм бол яа гэсэн үг? А cosinus а cos квадрат b-гэр үзүүлнэ гэсэн хоёр талыг. sinh квадрат a cos квадрат b нэмэх нь sinh квадрат b cos квадрат c тэнцүү sinh квадрат c cos квадрат b ийм бол. За одоо энэ дээр нэг хэдэн адилтгал ашиглаад. Ийм гиперболик одоо яг тэрнтэй параллел гиперболик юмнуудын адилтгал нь ямар юм байдг үлээ. Гиперболик тригонометри функцүүдийн адилтгал. Яг энэтэй төстэй адилтгал. Түү. Нэмхийн урамд хасдаг. Cosinus sinus-ыг хасхад нэг байдаг. Энэ зүгээр тодорхойлолтоос нь шууд ханддаг. Е-гийн x, x гэсэн юм байна. За. Тэгэхээр юу гэсэн үг вэ? Энэ дотор энийг бид нэр cosinus-аар сольж болно гэсэн үг. cos квадрат c-ийг хасвал 1 гэж бичиж байна. За, тэгэхээр cos квадрат c-ийг хасвал 1 гэж бичлээ. Одоо энэ дээр төстэй юмнууд байна уу? А энд үү, тэ? cos квадрат c энэ хасх нэгийг нь яг орхичоод cos квадрат c нь болохоор энэний cos квадрат c энийг нөгөө талд нь гаргаж ичнэ гэж төсөөлье. Энэ гişүүн. Тийм бол энэ cos квадрат c гэж байгаа шүү дээ. Ер нь биччихээд. Тэнцүү.
Кошкалдрат Б. Кошкалдрат С хасхан. Кошкалдрат Б гэсэн юм байна штэ. Тэгэхээр энэ кошкалдрат С а энэ гişүн тэлэр ивлүүл ив яхаа юм болов яах вэ? Нэг болно тий. Энэ энэ байх болоод тэгээд энэ тэр шигээр байх болж. За тэгэхээр одоо яах вэ? Ба кошкалдрат С маань хашаад болчихо. Яага? А энд нэг кошкалдрат С байгаа тий. А тий. За одоо тэгээд энэ кош энэ Б-г нөгөө талд нь гаргая. Тэгэхээр а энэ дээр нэг дээр нэмэх нь синус квадрат юм ааш гэж бол. Тэгээд нэг дээр нэмэх нь синус квадрат чинь косинус квадрат. Тэгэхээр кош квадрат С тэнцүү а энд кош гарцсан. Кош квадрат А кош квадрат Б боيو язгуур авчих юм бол кош С тэнцүү кош А кош Б in you манай гурвалжин маань ямар гурвалжин байв вэ? Ямар ч юм аа пифагор гипербол пифагорын теорем бөмбөлөг дээр ямар байдаг вэ? Зөвхөн кошуудын хооронд кос бас байдаг. А юм дээр болохоор а автод эклип дээр болохоор зөвхөн нөгөө C квадраттай юм байж байгаа. Энэ бас энийг бас нөгөө Тейлорийн цувааг нь харах юм бол нөгөө маш баг маш стафт юу гэдэг нь харагдана. Одоо яг юу энэний Тейлорийн цуваа болохоор жирийн тригонометртэй адилхан гэхдээ дандаа нэмэх тэмдэгтэй байгаа. Энд дээр жишээлбэл C квадрат гэдэг нь 2 гэсэн үг. Энд болохоор A квадрат бид дээр нэмэх нь A квадратыг авах нь 2 бид дээр нэмэх нь B квадрат авах нь 2 гэх. Тэгэхээр ингээд задлаад эхний юунуудыг авах юм бол яг уг зүгээр хавтгай пифагорыг гарах. Энэ АЦ АБЦ маш баг үед хавтгай пифагор гарчихж байна. Энийг задлах юм бол нэг дээр нэмэх нь А квадратыг авах нь 2, нэмэх нь Б квадратыг авах нь 2, нэмэх нь гээд энэ илүү өндөр ярим бий юмнууд гарчихж штэ. Тэгэхээр энийг нь хайчих юм бол С квадратыг авах нь 2 тэнцүү А квадратыг авах нь 2, нэмэх нь Б квадратыг авах нь 2. Зүгээр яг үгүй. Алба хийчих гээд байгаад шалгаж байгаа. АБЦ баг үед энэ чинь эвклид болох хэрэгтэй шүү дээ. Эвклидийн гурвалжинтай ойрлцоо. За. Одоо нэг ийм том юм байна. Кош А тэнцүү. Энэ дэвхороос цааш явж байна. Зүгээр А-г нь олчих, тэ. Тэгэх юм бол ингээ хувааж олно гэсэн үг. Тэнцүү. А синч цэг хуваах нь танч цэг гэж бичих болох уу? А кош цэг болно тий. А энийг нь бас яг тийм байгаар бичичихье. Б Б гэд. За тэгэнгүүтээ одоо яах вэ гэхлээр а нэг тангенсууд синусуудын харьцаа чинь нэг синусыг тодорхой өнцгийн синусыг тодорхойлдог ба штэ. Энэ тангенсуудын харьцаа бас нэг өнцгийн косинусыг тодорхойлдог ба штэ. Тэгэхээр тэд нар чинь юу байна гэдгийг харъя. За синус синч цэг хуваах нь синч Б гэхлээр а эхлээд тангенсаа харъя л да. За танч Б хуваах нь танч цэг гэхлээр чинь кос А мөн кос А бай. А синч Б хуваах нь синч С гэхлээр синус Б байх тийм. Ийм том юм гарч ирж байна. Тэгээ бөмбөлөгтэй төстэй. Өнцгүүд нь өөрчлөсөн байхад талыг нь олж болно. Тэ? Өнцгүүд нь өнцгөр нь шууд талыг нь олчих. За нэг ийм том юм. А буруулсан. Синч Б гэж
За одоо за тэгшин цэц гурвалжин болчихлоо. Одоо ерөнхий гурвалжин дээр харъя. Ер нь бол тэгшин цэц гурвалжин болцсон бол ерөнхий гурвалжиныг хийж болж байгаа. Бид нар яг нэг бөмбөлгийн тригонометр дээр бол шууд ерөнхий гурвалжины теоремд гарч ирсэн гэдэг косинус гэдэг эйлерийн байгуултыг ашиглаад гэтээ тэгшин цэцтийг хийцсэн байсан ч гэсэн болох байсан. Зөвхөн тэгшин цэцтээс нь эхлээд. А тэгэхээр одоо энэ дэр юм. За нэг юм гиперболик уулчин байна. А АЦ Б. Тэгэд энэ агаас А тал руу перпендикуляр буулгах чи. Энэ бол сарб геометрт хийж болох юм чинь. Мэдээж гиперболик геометрт болно. Тэ мэ? Тэгэхээр за энийг Д гэх юм бол энд агаас асах нь Б байна. Энд С, энд жижиг Б гэж. За ингэж эхлэе. Косинус том C танч D-г хуваах нь танч B. За энэ ч яах вэ? Энэ тэгшин цэц гурвалжны хавь ярьж байна. Косинус эхлээд энэ D-г хуваах нь B байгаа шүү дээ. Тэр. Одоо бид нар яах гэдэг нь гэхээр энэ C талыг олох гэдэг. За юуны өмнө энэ C талыг энэ тэгшин цэц гурвалжнаар эхлэх биш. Энэ дотортынхыг нь е гэж. За тэгэхээр энэ болохоор cos е cos хагас асан би болно. А cos б нь болохоор бас яг энэний эсрэг юм хэлчихье. А cos е-г үлчэн cos д бол. Тэгвэл тэгээ одоо гол зорилго маань юу гэхээр д гэдэг Т гэж нэг мэддэхгүй юм байна. Тэрийг арилгах хэрэгтэй гэсэн үг тийм. Е гэдээ бас нэг юм байж гэн. Тэрийг бас багтах хэрэгтэй. Тэр энэ гурам тэгшил байна гэхэлэр чинь тэгээд хоёр үл мэддэгчтэй. Тэгэхээр энэ дотроос нэг энэ ABC энэ том цэгийг холбосон гэдэг тэгшил гарч ирэх хэрэгтэй гэсэн. Тэгвэл ерөнхий байдлаар нарах юм. За одоо тэгээд яах вэ гэхэлэр энэ юу ээ шүү cos гэд. Cosinus-ын нийлбэрийн cosinus-ын том юм байдаг шүү дээ. Яг тэр шиг бас энэ бас юм том юм байга. А тэр нь болохоор нийлбэрийн косинус дээр ингээд хасхан нэмэх болон нэг нь хас болоод байдаг шүү. Энэ бол тэмдгээс ойлгохгүй. Хасхан хасгаар үлдчихдэг тийм. За тэр cos C гэдэг нь cos Y энэ доороос олоод биччихье. cos B гоохон cos D. Тэгээд одоо энэ дотор нийлбэрийнхээ косинусыг бичье. Косинус ялгын косинус ч юм уу. Косинус A косинус D хасхан sinh a sinh d гэж. За тэр кошууд нь хураагдлаа. А кош д нь хураагдлаа. Кош а кош б хасхан sinh a. За тэгэхээр одоо тэр д нь юу болох нь гэхээр танч д болж байгаа. Танч д гээ эндээс болоод бичиж. Тэгэхээр танч б гүрчгэн cos c байна. Та танч д-ийн cos cos b нь энэтэй хураагдсан. Энэ cos b. Тэгэхээр sinh д болчих. Sinh b болчих. За энэ cos-осоо дахиад бичиж хуулаад. За энэ ямар теорем? Cos-ос гиперболик cos-ос энэ теорем. Синус бөмбөлөг дээр ямар байдаг вэ? Бүх кошууд нь зүгээр жирийн функцүүдээр солигдсон синус косинусаар. Тэгэхээр энд дээр нэмэх тэмдэгтэй. Энд дээр болохоор хасах гэдэг юм. За синус теоремд яаж гарах вэ? Синус теоремыг юу гэж тааж? Жирийн синус теорем болохоор синус а хуваах нь а тэнцүү cos маягийн байх тийм. А бөмбөлөг дээр бид нар болохоор ийм байх юм байна. Одоо ямар вэ? Энийг нь синчээр солих гэсэн. Энийг нь солих байгаад энэ чинь жилийн өнцгүүд шүү дээ. Тэгэхээр sin a хуваах нь sin a нь so const. Ингээд батлчихлаа. Тэгмээ. За.
Зүгээр таачлаа тий. За батлыг гэвэл яах вэ? Син сетэнцүү. Синч яг уухан. Синч бэ. Одоо энэний юунуудэр чинь ингээд синусүүд чинь ийм яваад байгаа шүү дээ. Яг уухан. Жишээлбэл энэ өнцөг тий. Кат эсрэг каттыг уухан бэ. Гэтэ дундаа дандаа ийм синч синчүүдтэй. Энийг бас тэгж бичээд тэгэхээр е нь хуваагдчихвол өөрөөр хэлбэл синч яг олыг гэвэл а синч цэг синус бэгэр үржүүлнэ. А бас синч бэг синус цэгэр үржүүлдэг. Тэгэхээр тэндээс гарч. Энэ голын энэ өндөр хоёр талт нь хоёулангийнх нь өндөр гэдгээс гарч ирж байна. А за тэгээд синус бэн синч яг хуваахан синч ц эндээс юу гарч ирж байна? А синус ц синч б тэнцүү синус б синч ц тэ ингээд хуваагаад бичих юм бол синус б хуваахан синч б тэнцүү синус ц хуваахан синч ц энэ том ц. За тэгээд цааш нь ингээд тэнцүүгээд а гэж бичиж болно тий. Тэгж биш болох уу? Яагаад энийг биш шууд бичиж байна? Зүгээр таахгүйгээр батлах юм уу? Ялгаа байхгүй тий. Одоо энд ийм өндөр татсан шүү дээ. Тэнгүүтл энэ хоёр үндсгийн тухай нэг юм гараад өөрөөр гарч ирж байна гэж. Энийг хааж тат. Одоо шүр ингэ татлаа гэдэг энэ хоёр үндсгийн хооронд би бол юмшгүй юм юу. Яг юм. Тэнцэл би болно гэсэн. Тэгээд тэрийг л гिचчих. За хоёргийн урт. Итанс хоёргийн тал дугуйн талбайг олох бодлого өгч болохоор хоёргийн уртыг олчих. За тэгэхээр энэ дээр яах вэ гэхээр ингээл хоёргийг маш олон хуваагаад энэ ширхэг ч юм уу тий ар ороод өстө хоёрг байлаа гэж. Тойргийн уртыг нь олохдоо энэ дээдлийн энэ энийг олон өнцгөөр тойрго олон өнцгөөр ойролцоолоод тэгээд олж байгаа. Тэгээд энийг энэ шиг хуваасан гэх юм бол тэрийг хязгааргүй яваа. За евклидийн хувьд яадаг вэ? Зүгээр хавтгаа евклидийн окторгой болохоор энэ шар юмны периметр нь энийг n ширхэг хуваасан гэж бодъё л да. N ширхэг юм өнцөгт. N олон өнцөгт. N өнцөгт гэх юм уу. А периметр нь болохоор за радиусыг энэ өнц энд байгаа өнцөг чинь юу? 2π хуваах нь 2n тэ. N хувааж байгаа. N-ийгээ дахиад талаар нь хуваацсан байгааз. Тэгэхээр π хуваах нь n гэсэн өнцөг байна. Энэ болохоор энэ дээдлийг энэ жижигхэн энэ урт байна. Энд байгаа урт. Одоо энэ уртаа 2n-ээр үржүүлнэ шүү дээ. Тэгээ тэгжиж периметр нь орно. За тэгээ n-ийг хязгааргүй руу явуулахаар яах вэ? Синус π хуваах нь n гэдэг чинь баг π хуваах нь n яг байна. N-ээр оролцоол. Тэгээд n хураагдаад 2πr болсон. Евклид дээр ийм. А Лобачевский дээр болохоор яах вэ? Лобачевский дээр за одоо юугаа ашиглая? Саяха нэг тригонометр ашиглая шүү дээ, тий? Тэгэхээр синус энэ голд байгаа өнцөг синус π хуваах нь 2, а π хуваах нь n
тэнцүү. Энийн синус яадаг вэ? Эсрэг каттыг энэ R тоодаг тийм. Гэхдээ одоо гипербосыг юм болохоор эдгээр шин бүгдээрээ синчтэй болж. Тэгэхээр синч энд байгаа энэний урт юу? Периметрийг 2n хуваасан. Хуахан синч R болно гэсэн. За тэгээд эндээс синч R олох юм бол синч PN-ийг хуахан 2n хуахан синус P хуахан n. За энэ юу руу явах вэ? За энэ PN бол P руу явна, периметр руу явна. Тэгээд энэ 2n гээд n өсөд байгаа учраас энэ маш бага. Тэгэхээр sinh гэдэг чинь зүгээр энэ доторх аргументтэйгээ адилхан болж байна. Sinus ч гэсэн аргументтэйгээ адилхан. Тэгэхээр зүгээр л одоо энэ хоёрыг хуваана гэсэн үг. Тэгэхээр n байх болох нь p хуваахан 2p болж. Тэгэхээр периметр нь 2p sinh r гэж өгдөг. Юун дээр Евклид дээр бол 2πr, энэ дээр бол 2π sinh r. Бөмбөлөг дээр бол бөмбөлөг дээр ямар байдаг вэ санаж байна уу? Бөмбөлөг дээр бол 2π sin r. Зүгээр 1.60 дэстэй бөмбөлөг дээр. Тэ? Одоо бөмбөлөг яг чан хажуунаас нь ингээд харах юм бол энд байгаа үндсэгч нь өөрөө r-тай тэнцүү болно шүү. Тэгээд энэ зай болохоор синус r болж шүү дээ. Тэгээд тойргийн энэ тойргийн урт нь болохоор 2π бүрчин синус r болж байгаа шүү. Тэр юм байх уу? Одоо эндээс бас харагч байна. Синус чинь ямар юу вэ? Ингээд r тэгээд ийшээгээ яг p-г авъя л та тий. Тэгэх юм бол Евклидийн хувьд бол зүгээр 2πr гэдэг чинь 2π гэсэн юутай ийм зүгээр шулуун байж. Евклидийн 2πr гэсэн шулуун. Юу болохоор бөмбөлөг дээр болохоор тойрог синус гэдэг чинь болохоор бөмбөлөг дээр ийм болчих юм гэсэн. Бүгээр ингээд одоо энэний арадис x гэдэг нь нөгөө экватороо даваад явчихараа бүр арадис нь бүр нөгөө тойргийн урт нь бүр багасаад ирэх шээ. Радиус нь x гэсэн ч гэсэн тий. Тэрийг энэ илэрхийлж байна. Энэ яг экватор дээр байгаа нь хамгийн том тойрог. Тэгэл цаашдаа доош явах юм бол жижигсээд ирэх шээ тий. За ийм байна. Радиус гэж зүгээр энэ төвөөс нь тэр тойрог хүртэл зайг л яриад байгаа шүү дээ. Бөмбөлөг дээгүүр гэж авсан зай. А нөгөө төг нь болохоор дээшгээ ингэж явна. Тойрог урт синч гэсэн функц. Энэ Лобачевски Евклид тэгээд энэ бөмбөлөг эсвэл Риманыч гэж ярьдаг заримдаа. Ийм. Гэрин дээр нөгөө миний түрүүний яриадсан энэ ингээд зайн байгаад одоо орон зайд багасаад гэдэг. Энэ болохоор асар их зайтай тийм. Евклидийн геометрээс илүү зайтай байхгүй үү? Тэгээд тэрнгөрөөс ихсээ одоо ингээд асар олон параллел шулуунууд байдаг гэдэг юм шигтэй. Ийшээ ингээд зөндөө олон шулуун таа параллел шулуун татчих болдог гэхэлэр чинь хязгааргүй ингээд холдоод зүгээр ингээд бидний байгаа газраас ч юм уу тий. Холдоод байх тусам улам ингээд зайн тэлгээд ингээд яваад байдаг. Тэгэхээр ийм олон юм багтаах зайтай болчиход. Олон шулуун багтаад. А? Яг түрүүнд яг эмэл цэгэрэл төсөөлөхгүй тий. Тэр уулын юу гэдэг вэ? Хяр гэх юм аа. Тийм даваа гэх юм. Даваач бас биш.
За Вайрштрассын Энэ Вайрштрассын загвар гэдэг нь жоохон чиний төрөний асуугаа сонирхолтой тэр нь хариулт өгч магадгүй. Тэр энэ нь юу юм бэ гэхлээр ийм энэ дэр зураг За энэ бол X Y хавтгаш байна. Одоо манай нөгөө нэг Poincaré-ийн диск миск энд байна. Энэ хавтгаа дээр байна. За тэгээ Poincaré Klein хоёрын хооронд явахдаа бид нар яадаг лээ. Ийм юу зурдаг? Хагас бөмбөлөг зурдаг тий. Хагас бөмбөлөг зураад одоо шир энд ингээд Poincaré гэсэн пиксэн зэрэг байна гэх юм бол доороос юу татчихаа штэ. Ийм шулуун татчихаа тий. А тэгээ Klein болохоор Klein бол яг энэ та адилхан. Энэ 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 зүгээр нөгөө тойл энэ хагас бөмбөлгийн үржилүүлэх юм бол нөгөө тол. А Klein болохоор эндээс доошоо цэх доошоо боолдог тий. Тэгээ тэрийг бид нар энэ дээр зурхтаа энэ дээр зурч энэ дээр дээр нэг тавцсан шиг юм. Тэгэхээр Klein руу одоо явахдаа ингэж явах гэсэн үг. Энэ бол Klein. Доор байгаа энэ бол Poincaré. Тэгээд яг хөө ингэж харах юм бол энэ нэг бөмбөлөг, хагас бөмбөлөг байгаа шүү дээ. Эний чинь бас нэг загвар гэж үзэж болж байгаа. Хагас бөмбөлөгтэйгээр байгаа юм уу? Одоо энд Poincaré дээр юу болж байгааг бүгдийг нь яг энэ югаар буцааж энэ тосгыг нь явуулаад тэгээд энэ дээрээ байгаа цэгүүд нь юу болох вэ? Тэгээд тэрийг нь бас судалж болж ярьж болно шүү дээ. Бас нэг юм загвар байна шүү. А энэ дээр болохоор нөгөө энэ чинь хагас бөмбөлөг загвар. Тэгэхээр энэ дээр шулуунууд нь болохоор энэ дээр энэ доотлихоо энэ ирмэгтэй одоо хөмөрсөн аяг гэж бодох юм бол аягны харыг ирмэгтэй перпендикуляр ийм тойр гэдээ болж таарч байна. Энэ дээр байгаа шүү. Энэ дээр байгаа шулуун. За одоо бид нар ярих гэдэг нь тэр Вайрштрассын загвар гэдэг нь болохоор энэ бетл энэ x гэж. За энийг болохоор t гэсэн нэг координат аваад босоогороо. Вайрштрасс болохоор энэ дээр ийм гиперболоид авч үзэж байгаа. Игээд явцсан гиперболоид. Энэ тэгштгэл нь болохоор t квадратыг хас. T квадрат тасгах нь r квадрат гэсэн нэг гэсэн ийм тэгштгэлтэй. R гэдэг нь бол зөвхөн энэ дээр энэ төвөрт x гээд хавтгаад ирэхцээ. X квадрат нэг гэнэ r y квадрат. Y квадрат чинь. Тэгэхээр энэ ногооныг бид нар y штрассын загвар гэж ярьж байна. За тэгээд энэ дээр цэг байгуулахдаа яах вэ гэхээр энийг шууд үргэлжлүүлж чинь. Тэгээд энд байгаа цэг бол бид нар Poincaré-ийн хавтгаа дээр ямар цэг байсан энэ гиперболоид дотор гиперболоид загвар дээр байгаа цэг энэ цэг яг энэ цэгийг төлөөл. За тэгэнгүүт юу болох вэ? Нөгөө нэг шулуунууд маань юу болох вэ гэхээр шулуунууд маань болохоор энэ гиперболоид дээр байгаа нэг мөрийг болно шүү дээ. Бас нэг гиперболоид мөрийг юм байна. А Klein руу болохоор ингэж бас энэ шууд төвөөс ингэж яах вэ? Klein болж байгаа. Тэгэхээр энэ утгаараа ингэж ярих юм бол юу ахгүй. Энийш нь одоо энэ ногоон гиперболын төв гэж ярьж болно шүү дээ. А энийг нь болохоор ногоон гиперболын нөгөө туйл гэж ярьж болно шүү дээ. Энэ ногоон гиперболын яг цааш нь нөгөө энэ гиперболын нөгөө нэг мөчр нь энд байгаа шүү дээ. Салаа. Тэгэхээр энд яг энэ дээрээс ингэж проекцлж байгаа болохоор гиперболыг нэг жинхэнэ юу нэгж бодох юм бол энэ Poincaré-ийн загвар чинь яг энэ гиперболоос стереографик проекцл хийсэн нөө. А энэ Klein болохоор яг төв хоёр гиперболын төв нь энэ юм чинь энэ яг нөгөө нэг зүүт буюу гономоник проекцл хийсэн юм бол үстэ. Энэ Klein дээр болсон. А тэгвэл бас өөр проекц экспроекцл гэж байгаа шүү дээ. Экспроекцл боолгол юу болох вэ? Энэс чанх доош нь. Тэгвэл энэ дээр Gauss-ийн загвар гэсэн юм байна. Гэрн Gauss-ийн загвар яг нэг юм гоё юм болохоор энэ Poincaré чинь дандаа юм нэг юм төгсгөлөг дугуй дотор явагдаад байгаа шүү дээ. Poincaré Klein Gauss бол зүгээр бүхэл хавтгаад дэр явагдаж. Ягаад гэвэл энэ гиперболоид чинь хязгааргүй үргэлжлүүлж байгаа шүү дээ. Гиперболоид.
Тэгэхээр энэ G гэдэг энэ юу болохоо доо талд нь юм хавтгай дээр гарна. Гэтэл энэ хавтгай дээр босгосоор нэг шулуунууд нь гиперболуудаар төрсдөг энэ дээр. За энэ дээр яг ранц хоёр юунад хийчихээ. Энд энэ загварууд хоорондоо яаж харьцах вэ? За бид нар энийг мэддэж байгаа тийм. Аа кан энэ дээрээс зүгээр дууралчингаас харахад G яаж вэ? G T-д байхад энийг координат нь T байгаа шүү дээ. Өндөр нь. Тэгэхэд яг энэ энэ каксын координат болж байгаа. Тэгээд яг одоо энэний өндөр нь 1 юм чинь. Тэгээд T нь юу вэ? А Т-ийн зүгээр нэг гиперболынхаа тэгштгэлээс олж шүү дээ. Энэ юу нэг бүтсэн, G нэг бүтсэн байж гээ. Тэгж үзэж болно. Гэхдээ энэ дээр яг цайг хэмжих арга нь болохоор яг одоо зөвхөн 3 хэмжээстэй окторгууд гипербол гэж байгуулад тэгэл энэ дээрээ ингээд шулуун болон одоо хоёр цэг холбосон хамгийн богино зайч гэх юм ингээд явж болно тий. Тэгэхэд бол тэгт яг энэ ногоон чинь гарч ирэхгүй. Ногоон зүгээр яг хэлбэр нь гипербол энэ цаана байгаа энэ юу нь бит гэх юм уу одоо тий. Энэ л адилхан болохоос биш. Хоорон цэгийн хооронд зайг хэмжих арга нь болохоор энэ конкорейдер яаж хэмжиж ирсэн тэрийг энэ проект бол энд юу өгөх нь тэрнгүүрээ тодорхойлох гэсэн. Тэрнээс биш. Энийг яг одоо 3 хэмжээстэй окторгууд байгаа тийм гиперболоид байж байна. Тэнгүү тэрэн дээгүүрээ ингээд зайг хэмжинэ гэж төсөл болохгүй. Тэгэхээр түрүүний нэг эмэйл гэж ярьсан тоочсоноос араа өөр зааг болчихчих. Эний зайг хэмжихтэй болохоор юугаар хэмжинэ? Лоренцийн метр хэмжиж. Тэгэхээр энэ юу таа? Нөгөө энэ загвар чинь харьцангуй тусгай онцлог болж байна. Энэ гиперболоид яг энэ Вайерштрассын загварт байгаа энэ гиперболоид төр зайг хэмжихдээ Лоренцийн метрийг ашиглах юм бол ич яг жинхэнэ загвар болж байна. Тэг гиперболоид октор байна. Тэг Лоренцийн метр гэдэг нь юу юм бэ гэхээр юу вэ? Аа энэ дээгөр ингээд одоо 3 хэмжээс окторгүй юу ярил л да. За хажууд шиг x дээр шиг t гэх юм бол энэний энэ хорн энэ хорнох зайг хэмжихдээ ийм юугаар хэмжиж байгаа хэрэг x квадратаас авсан t квадрат гэсэн. Аа ингэж хэмжиж байгаа. За юм. Тэгэхээр зайн тас юу сөрөг тэмдэгтэй энтер байж болдог. Тим метрик энэ гиперболоид дотор оруулахлаар тэр нь тэгэл яг тэр метрикээр нэг хоёр цагийн хооронд хамгийн богино мөрийн юу вэ гэх юм бол яг одоо тэр мөрийг энд зурж гад ишигээ ингээд понкарегер стереограф проекст болох юм бол яг понкаре дээр чинь понкаре шулуунууд нь гарч ирэх. Тэгээд энэ дээр яг энэ дээр бол яг энэ дээр зүгээр жирийн тийм сөрөг болдоггүй метрик тодорхойлно л та. Ягаад гэвэл энэний налуу одоо ингэж байгаа ч гэсэн тэн их болоод ирвэл иймэрхүү ихс болоод ирвэл энэ сөрөг болох гэдэг үз тий. А энэний налуу болохлоор шин тийм ихс биш ийм болохлоор ихс нь их байхгүй юу? Ихс нь тэгээс их юм одоо энэ налуу шин дандаа тийм баг энэ гипербол гэн дээр. Тэгэхээр энэ дандаа эрг тийм урт болдог тийм юм аа. Яг сүүл нэг араа тодорхой авчихсан.